From the conference center in Salt Lake Энэ бол City, Utah мужийн Salt Lake City дэх чуулганы төвөөс дамжуулж буй Иесус Христийн хожим үеийн гэгэтүүдийн сүмийн жил тутмын 193 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаан ба сүмийн удирдагчдаас сонгогдсон хүмүүс үг хэлнэ. Хуралдааны дуулалыг ариун сүмийн талбайн Табернаклийн найрал дуучид дуулна. Энэхүү шууд нэвтрүүлгийг Bonneville Distribution олон нийтийн үйлчилгээнд зориулан нэвтрүүлж байна. Уг нэвтрүүлгийг бичгээр авсан зөвшөөрөлгүйгээр дахин нэвтрүүлэх, бичих, хуулбарлах болон бусад хэлбэрээр ашиглахыг хориглоно. Тэргүүн зөвлөлийн 1-р зөвлөх ерөнхийлөгч Dallin H. Oaks энэ хуралдааныг хөтлөн явуулна. Brothers and sisters, Ах we эгч нараа, welcome you to бид та бүхнийг Иесус Христийн хожим үеийн гэгэтүүдийн сүмийн жил тутмын 193 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаанд тавтай морилно хэмээн урьж байна. Өнөөдөр бол Христийн амьсны баярын 7 хоногийг угтсан Далдуу модны нэм гараг гэдгийг бид цохон тэмдэглэж байна. Бид Христийн амьсны баярын энэ ариун нандин үеийг та бүхэнтэйгээ эхлүүлж байгаадаа баяртай байна. Бидний зүрх сэтгэл аврагч Иесус Христ дэлхийн гитлэгч рүү маань ирэх болтгоо хэмээн бид залбирч байна. Чуулганыг тэргүүлж буй ерөнхийлөгч Russell M. Nelson надаас энэ хуралдааныг хөтлөн явуулахыг хүссэн юм. Энэхүү хуралдааныг дэлхийд даяар телевиз, радио, интернет, хиймэл дагуулын дамжуулалтаар хүлээн авч үзэж буй та бүхэндээ бид өөрсдийн мэдлэгээ болоод айдслыг илгээж байна. Энэ өглөө бидэнтэй хамт байгаа сүмийн ерөнхий эрх мэдэлтэн, ерөнхий албан тушаалтнуудад талархлаа илэрхийлье. Энэ хуралдааны дуулалыг ариун сүмийн талбайн Табернаклийн найрал дуучид Mark Wilberg-ийн удирдлагын доор дуулах бөгөөд Бадралт баг бишгүр хөгжмийг Andrew Answorth болон Richard Elliott нар тоглоно. Найрал дуучид энэ хуралдааныг Бурханд алдрыг өргөе дуулалаар нээсэн бөгөөд одоо гитэлгэгч амьд дуулалыг бидэнд дуулж өгнө. Нээлтийн залбирлыг далайн ахлагч James R. Rasband хэлэх болно.
Our dear eternal Father in heaven, we are so Мөнхийн grateful Тэнгэрлэг эцэг минь Palm Sunday morning. энэхүү далдуу модны нэм гарагт бид бүгд хамтдаа цуглах боломжтой байгаа талархаж байна. On this day and Энэхүү нэм гарагт таны хүү Иерусалимд орж shrink, but suffered and died. тэрхүү нэм гарагийн зовлонд тэрээр We're so grateful for the joyful news of his тоош годаалгүйгээр цагаатгалыг үлдэх боломжтой гэсэн талархаж байна. ask thee to bless and strengthen those who will speak and all those who will help Бид таныг тэрхүү үг хэлэх хүмүүсийг хүчрхэгжүүлж энэхүү шүтэн биш хүмүүсийг бас хүчрүүлсэй гэж танд айцлаасаа гэж гуйж байна. the Holy Ghost how we might act to better love, serve thee, and better love and help Бид our мөн neighbor. хэрхэн танд илүү сайн үйлчилж мөн илүү таныг сайн хайрлж мөн таны өөрсдийнхөө хөршүүдийг хайрлах талаар сүнсээр үзэгдэн ойлгосоо гэж таны хөө Иесус Христосийн нэрээр бид залбирлаа. Амен. We will now be pleased to hear from Elder D. Todd Одоо Christofferson, бидэнд 12 төлөөлөгчийн чуулган ахлагч Дитат Кристоферсоны үгийг сонсох таатай боломж тохиож байна. Түүний дараа халамжийн нийгэмлэгийн ерөнхий ерөнхийлөгч Камил Н. Джонсон үг хэлнэ. Түүнийг үг хэлсний дараа найрал дуучид залбирахыг би хүсэм дуулалыг дуулна. Дараа нь бид 12 төлөөлөгчийн чуулган ахлагч Үлэсэс Суарес болон Далайн ахлагч Казухико Ямашта нарын үгийг сонсох болно. As President Oaks has noted, today is Palm Sunday. Өнөөдөр их эзний Иерусалимд ялгуулсан орж ирсэн явдлыг мөн Гетсеман дахь зовлон шаналл хэдхэн хоногийн дараах загалмаа дээрх үхэл Христийн амьсан баярын ням гараг тохиолсон түүний гайхамшигт амьдралтыг тэмдэглэдэг далдуу модны ням гараг буюу ариун 7 хоногийн эхлэл юм а. Христ биднийг итгэхийн тулд юуг даван туусныг хэзээч мартахгүй байцгаая. Мөн түүний буршийг ялж бүгдэд өгсөн амьлуулалтын бэлэгт төвлөрснөөр Христийн амьсны баяраар ахин мэдэрдэг асар их баяр баясгалангаа бүгдээрээ алдахгүй байцгаая. Түүнийг хүлээж байсан сорилт ба цовдлолтын өмнөх орой Есүс төлөөлөгчдийнхөө хамт алгасал баярын зоог барьжээ. Сүүлчийн зоогийн төгсгөлд ариун өмгөөллийн залбиралтаа Есүс эцгээсээ дараах зүйлийг хүссэн. Ариун Аава надад өгсөн нэрээрээ тэднийг хамгаалж бидэнд луга адил тэднийг нэг байлгаач. Дараа нь аврагч хүсэлттэй бүх итгэгчийг хамруулан би зөвхөн тэдний төлөө бос тэдний үгээр дамжуулан надад итгэх хүмүүсийн төлөө мөн гуйж байна. Энэ нь эцэг та миний дотор би таны дотор байгаатай адил тэд бүгд нэг байхын тулд бөгөөд мөн тэд бидний дотор байхын тулд билээ хэмээн намуухан хэлсэн юм. Нэг байх нь Есүс Христийн сайн мэдээнд мөн Бурхны хүүхдүүдтэйгээ харилцах харьцаанд байнга гарч ирдэг нэг сэдэв юм. Энохын үед байсан Сион хотын талаар өгүүлэхдээ тэд нэг зүрх сэтгэл мөн нэг оюунтай байлаа гэсэн байдаг. Шинэ гэрээнд Есүс Христийн эртний сүмийн анхны гишүүн гэгэнтнүүдийн талаар итгэсэн олон нэг зүрх сэтгэлтэй байсан гэж зэтгэлжээ. Бидний эрен үед их эзэн би та нарт хэлнэ. Нэг байх тун мөн хэрв та нар нэг байхгүй аваас та нар минийх биш болоо хэмээн заасан. Месүрүүд их ихэн үеийн гэгэнтнүүд яагаад Сионыг байгуулж чадаагүй талаар их эзний дурдсан шалтгаануудын нэг бол тэд Целестийн хаан тулсын хуулиар шаардлагадаг эв нэгдлийн дагуу нэгдээгүй явдал байв. Бүх хүний зүрх сэтгэл оюунд Бурхан давмгайлсан газарт хүмүүс нь Христийн хүүхдүүдийн хувьд нэг болсон байдаг. Амьсан аврагч эртний Мормын номын хүмүүстэй зочлохдоо өнгөрсөн хугацаанд хүмүүсийн дунд баптизм мөн бусад асуудлын талаар зөрчилдөөн байсныг буруу шаасан юм. Тэрээр та нарын дунд өмнө нь байсан шиг ямар ч сөргөлдөөн байх ёсгүй. Бас өмнө нь байсан шиг сургаалын мань заалтуудын талаар та нарын дунд сөргөлдөөнүүд байх ёсгүй. Учир нь үнээр би та нарт хэлнэ. Зөрчилдөөний сүнстэй тэр надаас бос.
харин зөрчилдөөний эцэг болох чөтгөрөөс болоо хэмээн тушаасан. Бидний асар зөрчилдөөнтэй дэлхийд тэр дундаа нэг эзэн, нэг итгэл, нэг баптизмтай байх ёстой сүмд хэрхэн эв нэгдэлтэй байх вэ? Паул бидэнд үүний түлхүүрийг өгдөг. Христэд баптизм хүртсэн та нар бүгдээрээ Христийг өмссөн юм. Евдэч, грекч гэж байхгүй. Боолч, чөлөөт, хүнч гэж байхгүй. Эрч, эмч гэж байхгүй. Учир нь та нар бүгд Христ Есүс дотор нэг болоо. Бид өөр хоорондоо дэндүү адилгүй. Заримдаа хэд зөрчилдөөнтэй байдгаас болж ямар нэгэн үндэс суур дээр эсвэл аль нэгэн нэрэн дор цуглан нэгдэж чаддаггүй. Бид зөвхөн Есүс Христ дотор л үнэхээр нэг болж чаднаа. Нэг нэгээр ирснээр Христ дотор нэг болдог буюу бид өөрсдөөсөө эхэлдэг. Бид махан бие сүнс хоёроос бүрддэг ба заримдаа өөр дотроо дайтаж байдаг. Паулын хэлснээр би доторх хүнийхээ хувьд Бурхны хуйлд баярладаг. Гэвч биеийн эрхтнүүдэд минь өөр хууль байдаг бөгөөд тэр нь миний оюун ухааны хуйлтай дайтаж намайг эрхтнүүдэд минь байдаг нүглийн хуулийн хоригдол болгодог юм байна гэдгийг би харж байна. Есүс ч мөн адил махан бие сүнстэй байсан. Тэр соригдож үзсэн, тэр ойлгодог нэгэн. Тэр бидэнд өөрсдийн дотор эв нэгдлийг олоход тусалж чадна. Тиймээс Христийн гэрэл ба ач ивэл дээр тулгуурлан бид өөрсдийн сүнсэнд болон ариун сүнсэнд бие махбодоо удирдах хүчийг өгөхийг хичээдэг. Харин бидний бүдрэх үед Христ цагаатгалаараа дамжуулан намжлын бэлэг дахин орлож үзэх боломжийг бидэнд өгсөн юм. Хэрвээ бид тус бүрдээ Христийг өмсвөл дараа нь хамтдаа нэг болох буюу Паулын хэлснээр Христийн бие болно хэмээн найдаж чадна. Христийг өмсөх гэдэгт түүний агуу бөгөөд анхны тушаалыг өөрсдийн агуу бөгөөд анхны тушаал болгох нь гарцаагүй ордог бөгөөд хэрвээ бид Бурхныг хайрладаг бол тушаалуудыг нь сахих болно. Анхныхтайгаа салшгүй холбоотой хөршөө өөрийн адил хайр гэсэн хоёр дахь тушаалуудыг сахихад ах эгч бидний хоорондын ив нэгдэл Христ дотор улам өсөн нэмэгддэг. Харин аврагчийн илэрхийлснээр биднийг энэхүү хоёр дахь тушаалуудыг илүү дээд түвшинд илүү ариунаар дагах буюу нэг нэгнийг зөвхөн өөрсдийгөө хайрлахын адилаар бас түүний биднийг хайрладгийн адилаар хайрлаж чадвал үүнээс илүү төгс ив нэгдэлтэй болох нь гарцаагүй. Товчилбол хүн болон хөршийнхээ анхаарал тусламжийг эрэлхийлж мөн бүх зүйлийг Бурхны алдар сугийн төлөө бүхнээ зориулан хийнэ. Тэргүүн зөвлөлийн зөвлөх асан ерөнхийлөгч Морион Ж. Ромни урт удаан амар амгалан эв нэгдлийг хэрхэн олж авах талаар ийм тайлбарсан. Хэрвээ сатаанд бууж өгч буй нэг хүн махбодын үүсэд автвал тэр өөрийнхөө дотор дайтаж байгаа хэрэг. Хэрвээ хоёр хүн бууж өгвөл тэд өөрийн дотор дайтахын зэрэгцээ өөр хоорондоо тэмцэлдэнэ. Хэрвээ олон хүн бууж өгвөл үр дүнд нь нийтээрээ асар их дарамт зөрчилдөөнд ордог. Хэрвээ улс орны удирдагчид бууж өгвөл дэлхийд даяар зөрчилдөөн байна гэжээ. Ерөнхийлөгч Ромны үргэлжлүүлэн махбодын үүсийн хэрэглээ дэлхийд даяар нийтлэг байдаг шиг амар амгалангийн сайн мэдээч мөн адил нийтлэг байдаг. Хэрвээ нэг хүн үүний дагуу амьдрал өөрийн дотор амар амгалан олно. Хэрвээ хоёр хүн үүний дагуу амьдрал өөрсдийн дотор төдийгүй өөр хоорондоо амар амгалан олно. Харин иргэд үүний дагуу амьдрал үндэстэн дотроо амар амгалан олно. Сүнсний үр жимснээс хангалттай олон улс үндэстэн хүртэн дэлхийн бодлогыг хяндаг болсон тэр л үед дайны харангат цаашид дэлдэхгүй тулалдааны тугаа хураах болно. Христийг өмснөөр өөр хоорондын ялгаа санал зөрчилдөөн маргаанаа шийдвэрлэж эсвэл хоош нь тавих боломжтой болдог. Зөрчилдөөнийг ялан дийлж чадсан гайхалтай жишээ манай сүмийн түүхэд байдаг. 1857 онд Англид төрсэн ахлагч Бригхэм Хенри Робертс далайн тэргүүн зөвлөл буюу бидний одоогийн нэрлэлгээр далайн ерөнхийлөгчийн зөвлөлийн гишүүнээр үйлчилж байлаа. Ахлагч Робертс сүмийн хамгийн хүнд хэцүү цаг үеүүдэд сэргээгдсэн сайн мэдээний болон сүмийн хамгийн чадaltaй няцчгүй хамгаалагч байжээ. Гэсэн хэдий ч 1895 онд ахлагч Робертсын сүм дэх үйлчлэл зөрчилдөөний улмаас эрсдэлд орсон юм. Тэрээр Ютаг муж болоход мужийн үндсэн хуулийн төслийг зөвшөлдсөх хуралдааны төлөөлөгч байсан ба дараа нь нэгдсэн улсын конгресст нэг дэвшгээр шийдэхдээ тэргүүн зөвлөлд мэдэгдээгүй бөгөөд зөвшөөрлж аваагүй байж. Тэргүүн зөвлөлийн зөвлөх ерөнхийлөгч Жозеф Ф. Смит
Санварын ерөнхий хуралдаан дээр түүнийг буруутган шүүмжилжээ. Ахлагч Робертс сонгуульд ялагдлын гол шалтгаан нь ерөнхийлөгч Смитийн хэлсэн үг байсан гэж бодох болжээ. Тэр улс төрийн итгэл ярилцлагуудад сүмийн удирдагчдыг шүүмжилж, сүмийн идэвхтэй үйлчлэлээс татгалзжээ. Соллихийн ариун сүмд тэргүүн зөвлөл 12 төлөөлөгчийн чуулган гишүүдтэй хийсэн урт уулзалтын үеэр тэр өөрийгөө зөвтгсөөр байлаа. Дараа нь ерөнхийлөгч Вильфорд Вудраф ахлагч Робертст өөрийн байр суурийг бодож үзэх 3-7 хоног өгчээ. Хэрвээ тэр намжлахгүй хэвээр байвал тэд түүнийг далаас буулгах байв. Төлөөлөгч Хиберж Грант Франсис Лайман хоёртой ганцаарчлан уулзахдаа ахлагч Робертс эхлээд бууж өгөхгүй байсан ч хайр болон ариун сүнс эцэст нь ялсан байна. Түүний нүдэнд нулимс хоров. Тэр хоёр төлөөлөгч түүнийг эмзэглүүлсэн, үл тоомсорлож, гомдоосон тодорхой зүйлсэд нь хариулж чадсан бөгөөд эвлэрхийг чин сэтгэлээс хүссээр явсан байна. Маргааш өглөө нь удаан залбирсныхаа дараа ахлагч Робертс ахлагч Грант Лайман нарт ах нартайгаа эргэн нэгдэхэд бэлэн байна гэсэн загтал илгээжээ. Дараа нь тэргүүн зөвлөлтөд уулзахдаа ахлагч Робертс би их эзэнт хандан түүний сүнсээр дамжуулан Бурхны эрх мэдэл захирагдах гэрэл мөн чиглүүлгийг хүлээн авсан гэж хэлсэн байна. Бурхныг хайрлах хайраараа өдөөгдөн бэргэм Робертс амьдралынхаа эцсийн мөчийг хүртэл сүмийн итгэлтэй чадaltaа удирдах хэвээр үлдсэн юм. Бид энэ жишээнээс эвнэгдэлтэй байх гэдэг нь хүн бүр өөр өөрийн хувийн зүйлийг хийх эсвэл өөрийнхөө замаар явах ёстой гэсэн санааг зүгээр л дэмжинэ гэсэн үг биш юм гэдгийг мөн адил харж байна. Бид бүгд хүчин чармаалтай нийтийн төлөө зориулахгүй бол нэг байж чадахгүй юм аа. Энэ нь Бэргэм Робертсын хэлснээр Бурханы хүчинд захирагдахыг хэлнэ. Бидний чих нүд, толгой, гар хөлгээд бүгд Христийн гэгдэх нэгэн биеийн өөр өөр эрхтэн бөгөөд өөр өөрийн цаг үед өөрөөр үр гүйцэтгэдэг. Тиймээс бидний зорилго бол бид хагарл үгүй. Харин эрхтнүүд нь бие биендээ адилхан халамжтай байх явдал юм аа. Эв нэгдэлтэй байхад адилхан байх шаардлагагүй ч эв найрамдалтай байх шаардлагатай. Бид улс төрийн асуудал дэмждэг спортын баг, хоолны сонголт зэрэг олон зүйл дээр санал нийлэхгүй байсан ч зүрх сэтгэлээрээ хайранд холбогдож итгэл сургаалд нэг байж чадна. Гэхдээ бид хизээч уурлан санал зөрөлдөж, хэрэлдэж зөрчилдөж болохгүй. Аврагч учир нь үннээр би та нарт хэлнэ. Зөрчилдөөний сүнстэй тэр нь надаас бус. Харин зөрчилдөөний эцэг болох чөтгөрөөс болоо. Мөн тэрээр хүмүүний зүрх сэтгэлийг нэг нэгэндээ уурлан зөрчилдөхэд өдөөн хатгадаг. Болгоогтон хүмүүний зүрх сэтгэлийг нэг нөгөөгийнхөө эсрэг уураар өдөөн хатгах нь миний сургаал бус. Харин иймэрхүү зүйлүүдэд зайлуулах ёстой нь миний сургаал бүлгөө хэмээсэн. Жилийн өмнө ерөнхийлөгч Рассел М. Нельсон биднээс ийм хүссэн. Бидний хинэнч улс үндэстнийг төдийгүй бусдын үйлдэлийг тэр байтугай өөрийн гэр бүлийн гишүүдийг хянаж чадахгүй. Гэхдээ бид өөрсдийгөө хянаж чаднаа. Хайр дахагч нараа, би өнөөдөр та бүхнийг өөрийн зүрх сэтгэл, өөрийн гэр орон, өөрийн амьдралд өрнөж буй зөрчилдөөнийг эцэлэхэд уриалж байна. Бусдыг гомдоох аливаа хүсэл эрмэлзлээ. Тухайлбал энэ нь ааш зан, хурц хил ам эсвэл өөрийг тань гомдоож бэртээсэн хүнийг үзэхгүй байх явдал байна уу? Хамаагүй. Аливаа ийм хүслээ бушилж хайна уу? Аврагч бидэнд нөгөө хацраа тавьж өг хэмээн тушаасан. Би дахин хэлье. Бид дор бүрнээ Есүс Христэд үнэнч байж түүнийг хайрласнаар нэгдмэл байна гэдэгт найдах боломжтой. Өөрөөр хэлбэл дотроо гэртээ мөн сүмд явандаа Сионд эцэст нь эцэгтэйгээ мөн хүүтэй мөн ариун сүнстэй нэг байна гэж найдах боломжтой. Би ариун 7 хоногийн тэмдэглэлт үйл явдал мөн бидний гэтлэгчийн ялалтын талаар дахин дурдъя. Есүс Христийн амьлалт нь түүний тэнгэрлэг байдлыг мөн тэрээр бүхнийг даван туулсан гэдгийг гэрчилдэг. Түүний амьлалт бид түүнтэй гэрээгээр холбогдсныг бид ч мөн бүхнийг даван туулж нэг болох боломжтой гэдгийг гэрчилдэг. Түүний ачаар өгшгүй байдал ба мөнх амьдрал бодит зүйл болсон гэдгийг түүний амьлалт гэрчилдэг. Энэ өглөө би түүний амьлалт мөн түүнтэй холбоотой бүх зүйлийг
Есүс Христийн нэрээр гэрчилж байна. Амен. With faith in Jesus Christ and hope in Өвчтөе эрийг халамжлагчд нь Иесус Христэд итгэж түүний гайхамшгүүдийн талаар сонсон зүйлдээ найдан Иесус дээр авчирчээ. Тэд түүнийг авчрахдаа санаачлахтай байсан ба Иесусийн зааж байсан газрын дээврийг нээж түүнийг дэвсгэртэн доош болгов. Иесус тэдний итгэлийг хараад саа өвчтөнд нүгэлж нь уушлагдсан гэв. Мөн дараа нь бос дэвсгэрээ аваад гэртээ хар гэв. Тэр даруй тэр тэдний өмнө босоод хөвтөж байсан ямаа авч Бурхныг алдаршуулсаар гэрийн зүг явжээ. Бид саа өвчтөе хүнийг асарч байсан нүхтийн талаар өөр юу мэдэх вэ? Аврагч тэдний итгэлийг олж харсан гэдгийг бид мэднэ. Түнчлэн аврагчийг харж, түүнийг сонсон, түүний гайхамшгүүдийн гэрч болсноор тэд гайхан зочирдож Бурхныг алдаршуулсан. Архаг хүнд өвчний хор уршиг өвдөл зэрэгээсээ эдгэрнэ гэж найдаж байсан хүмүүсийг Иесус Христ эдгэж бие махбодын таатгалыг тэдэнд өгчээ. Аврагч саа өвчтний нүглээс нь ангижруулахдаа түүнд мөн сүнслэг таатгалыг өгсөн юм. Харин тусламж хэрэгтэй нэгнийг халамжлахыг хичээсэн тэдгээр халамжлагч таатгалын их усүрийг олж авсан ба Иесус Христийг олсон юм. Иесус Христ бол таатгарал гэдгийг би гэрчилж байна. Иесус Христийн цагаатгалаар дамжуулан бид нүглийнхээ үр дагавар ачаа дарамтаарт чөлөөлөгдөж сул дорой байдалтай тусламж авч чадна. Бид Бурханд хайртай бөгөөд түүнд үйлчлэхээр гэрээнд орсон учраас бид аврагчтай хамтран тусламж хэрэгтэй нэгэнд материаллык болон сүнслэг таатгалыг мөн энэхүү үйл явцад Иесус Христ дотор өөрийн гэсэн таатгалыг олж чадна. Бидний хайрт башиглагч, ерөнхийлөгч Russell M. Nelson ертөнцийг ялж амралтыг ол хэмээн биднийг урьсан. Тэрээр жинхэнэ амралтыг таатгарал ба амар амгалан гэж тодорхойлсон. Ерөнхийлөгч Nelson аврагч өөрийн хязгааргүй цагаатгалаар дамжуулан бидний хүн нэг бүрийг сул дорой байдал, алдаа, нүглээс гэтлгэж, мөн зовлон шаналл, санаа зовнил, ачаа дарамт бүрийг туулсан учраас хэрэв та үнэхээр намжилж түүний тусламжийг эрэлхийлбэл өнөөгийн аюултай ертөнцийг ялж чадна хэмээн хэлсэн. Энэ нь Иесус Христийн бидэнд санал болгодог таатгарал юм. Бидний хүн нэг бүр төсөөлийн үргэвч үүрсэн байдаг. Энэ нь таны толгой дээрээ тэнцвэртэй тавьсан сакс, цүнхэлж эсвэл дааванд ороож мөрөндөө үүрсэн зүйл байж болно. Гэхдээ бүгдээрээ үүнийг үүргэвч гэж төсөөлж нэрлэе. Энэхүү төсөөлийн үүргэвч бол унсан дэлхийд бидний үрдэг амьдралын ачаа юм. Бидний ачаа үүрэгч доторх чулуутай адил юм. Тэдгээр нь ерөнхийдөө 3 төрөл байдаг. Гим нүглийн улмаас бидний өөрсдийн хийсэн чулуунууд, бусдын дотмог шийдвэр, буруу үйлдэл, ийдэг бас байдлаас болж үүргэвчтэй хийсэн чулуунууд. Мөн саад бэрхшээлтэй нөхцөл байдалд амьдарч байгаас болоод үрж буй чулуунууд юм. Үүнд өвчин эмгэг, өвдөлт, архаг өвчин, харуулсал, гомдол, ганцаардал, байгалийн гамшиг зэргээс үүссэн чулуунууд багтаж болно. Бид зуурдын ачаа төсөөлийн үүргэвчдэх чулуунууд маань хүнд байх шаардлагагүй гэдгийг би баяртайа тунхаглаж байна. Иесус Христ бидний ачааг хөнгөлж чадна. Иесус Христ бидний ачааг өргөж чадна. Иесус Христ бидэнд гим нүглийн хүнд ачаанаас чөлөөлөгдөх арга замыг өгнө. Иесус Христ бол бидний таатгарал. Тэрээр зүдэд зүтгэгсэд хийгээд хүнд ачаа үүрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая. Энэ нь таатгарал амар амгалан юм. Буулгыг минь өөрсдөө ав, надаас сур. Би дүлгүүн зүрхэндээ дарав. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулга минь аятаа, ачаа минь хөнгөн гэв. Буулга минь аятаа, ачаа минь хөнгөн гэдэг нь бид аврагчтай хамт буулгад орж, ачаагаа түүнтэй хуваалцаж, түүгээр өөрсдийн ачааг өрүүлнэ гэсэн үг юм. Энэ нь ерөнхийлөгч Нельсны тайлбарласнаар амьдралын бүх зүйлийг амар хялбар болгодог Бурхантай гэрээт харилцаанд орж гэрээгээ сахихыг хэлнэ.
Тэрээр аврагчийн буулгад орсноор та түүний хүч чадал гэтлэх хүчнээс хүртэх боломжтой болно гэсэн үг юм гэж хэлсэн. Тэгвэл бид яагаад чулуунуудаа харамлдаг вэ? Тоглоомыг дуусгах туслагч шидэгч бэлэн байхад ядарсан бейсболын шидэгч яагаад талбайгаа орхиоос татгалзана вэ? Туслах шидэгч надтай хамт үлдэхээр бэлэн байхад би яагаад ганцаараа талбайдаа үлдэхээр зүтгэн гэж? Ерөнхийлөгч Нельсон Иесус Христ мотраа дэлгэн биднийг эдгэж, өршөөн, цэвэршүүлж бас хүчрхэгжүүлэн ариусгахыг хүсэж найдаж байдаг хэмээн заасан. Тэгвэл бид яагаад чулуунуудаа ганцаараа үүрхээр зүтгэдэг вэ? Та нарын хүн нэг бүр энэхүү хувийн асуултыг тунгааж үзээрэй. Миний хувьд энэ нь он удаан жил байсан бардам зан юм. Би чадна. Зүгээрээ би өөрөө хийчин гэж би хэлдэг. Энэ нь намайг бурхнаас нуугдан түүнээс нуур буруулж ганцаараа алхахыг хүсэж буй агуу хуурам эхлэгчийн хүсэл юм. Ах эгч нараа би ганцаараа явж чадахгүй. Тэгэх шаардлагагүй бөгөөд тэгэх ч үгүй. Бурхантай хийсэн гэрээнүүдээрээ дамжуулан аврагч Иесус Христтэй ойр байхыг сонгосноор намайг хүчрхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Гэрээгээ сахигчид аврагчийн таатгалаар ажилладаг. Мормны номын жишээнүүдийг бодоод үзээрэй. Аалмагийн хүмүүс хачлахад байсан ба тэдэнд үүрэг ажил өгч мөн тэдний харгалзах хянагчдыг томилжээ. Тэдний чанга залбирахыг хориулсан байсан ч тэд зүр сэтгэлээ бурханд юулж байсан болоо. Мөн тэрээр тэдний зүр сэтгэлэх бодлуудыг мэдэж байв. Ингээд ихэсний дуулаа тэдгээр зүдгүүрт тэдний зүдгүүрт ирж өгөөснө нь тэргүүнээ өргөцсөн монд хайтгарагдан. Учир нь надад хийсэн тааны гэрээний тухай би мэднэ. Мөн өөрийн хүмүүстэй гэрээ хийж мөн тэднийг болшлоо чөлөөлөх болно би. Мөн би та нарын мөрөн дээр тавигдах ачаануудыг бүр тэдгээрийг нуруунд дээрээ байгаагч мэдэхгүй болтол түүнчлэн хөнгөлөн гэв. Ингээд тэд ачаагаа амархан дааж чадахын тулд их эзэн тэднийг хүчрхжүүлсэн билээ. Мөн тэд баяртайгаар мөн төвчээртэйгээр их эзний бүх тааллуудад захирагдсан болоо. Эдгээр гэрээгээ сахигч өсөн нэмэгдсэн төвчээр урам зориг дэмжлэг хийгээд ачаанд хөнгөлөгснөөр тэдгээр таатгалыг хүлээн авсан ба эцэст нь хөнгөрч чөлөөлөгдсөн билээ. Харин одоо өөрсдийн төсөөлийн өрөвч рүүгээ эргэн очие. Намжил нь биднийг Иесус Христийн цагаатгалаар дамжуулан гим нүглийн чулуунаас хөнгөлж чөлөөлдөг. Энэхүү төгс төгөлдөр бэлгээр Бурхны нэгүсэл биднийг хүнд ачаанаас чөлөөлдөг ба өөрөөр хэлбэл шудраг эсний дааж давшгүй шаардлагаас чөлөөлдөг. Мөн Иесус Христийн цагаатгал бусдын зүй бас харьцаанаас болж үрдэг хүнд ачааг минь хөнгөлж тэднийг уучлах хүч чадлыг хүлээн авах боломжийг бидэнд олгодог. Тэгэхээр аврагч унсан ертөнцид амьдарч буй биднийг хэрхэн хүнд ачаанаас чөлөөлдөг вэ? Тэр ихэвчлэн биднээр дамжуулан таатгаруулдаг. Түүний сүмийн гэрээний гишүүдийн хувьд бид гашуудах тэдний хамт гашуудаж таатгарал хэрэгтэй тэднийг таатгаруулдаг. Бид Бурхны хороонд орж мөн нэгнийхээ ачааг өнгөн байж болохын тулд мөн түүний хүмүүс гэж нэрлэгдэх хүсэлтэй байж өөрөлцөхөд бэлэн байсны учир буюу Иесус Христтэй хамтран Бурхны бүх хүүхдэд материаллык болон сүнслэг таатгалыг өгөх нь бидний гэрээний ацлал юм. Түүнээс ирдэг таатгалын дамжуулагчд нь бид юм. Саа өвчтөе эрийн нөхөдтэй адил бид сул доройчуудад тусалж доош унсан гарнуудыг өргөж мөн сул дорой өвдөгнүүдийг хүчрхэг болгодог. Бидний нэгнийхээ ачаанаас өөрөлдөж тийхүү Христийн хуулийг хэрэгжүүлдэг. Ингэснээр бид түүнийг танин мэдэж түүн шиг болж түүний таатгалыг олдог. Таатгарал гэж юу вэ? Энэ нь өвдөлт, санаа зовнил, ачаа дарамтыг хөнгөлж, холдуулах эсвэл эдгээрийг төвчих хүч чадал юм. Энэ нь хэн нэгний байрыг орлож буй хүн юм. Энэ нь бурууг хууль ёсоор засах засвар юм. Хуучин Франц үгээс гаралтай англи Франц үг болох relever гэдэг нь өргөх, харин латин үг болох relevar гэдэг нь дахин өргөх гэсэн утгатай. Ах эгч нараа, Иесус Христ бол таатгарал. Тэрээр 3 дахь өдрөө амилсан бөгөөд хязгааргүй хийгээд хайраар дүүрэн цагаатгалыг гүйцэтгүүлснээр мотроо дэлгэн зогсож амилж аврагдан түүнтэй адил болж мөн өргөмжлөгдөх боломжийг бидэнд олгосон. Бидэнд түүний санал болгодог таатгарал бол үүрдийнх юм.
Христ амьсан эхний өглөө Тэнгэр элчийн зочилсон эмэгтэй адал би хурдан очиж тэр амьсан хэмээх үгийг баяр таяа хүрхийг хүсэж байна. Иесус Христийн нэрээр амен. In fulfillment of the prophecy, Өгсөн бошиглын биелэл болж Иесус ариун хотод илжиг унан сүр жавхлантаа орж ирсэн. Энэ нь уран зохиол дүрслэгдсэнчлэн Евдийн язгууртан ихэс дээдсийн эртний бэлэг тэмдэг байсан төдийгүй үнэхээр хаадын хаан инх хамгаалангийн хангууд тохирч байлаа. Хөөрч баярлсан дагалдагчид нүмерэг, далдуу модны навч болон бусад навчийг Иесусийн явж байсан зам дээр дэвсэж Бурхныг магтан чанга дуугаар эзний нэрээр ирэгч хаан ерөөлтэй амар тайван тэнгэрт алдар сүрэн хамгийн дээр байх болтугай. Давидын хүүд хосаана эзний нэрээр ирэгч нь ерөөлтэй хамгийн дээдэд хосаана гэж хашгиралдаж байлаа. Далдны модны ням гараг хэмээн бидний өнөөдөр тэмдэглэж байгаа энэхүү гайхамшигт үйл явдал нь аврагчийн
өөрийгөө умарцсан золиос болон хоосон булшны агуу гайхамшигт тохиох тэрхүү 7 хоногт болох зовлонт үйл явдлын баяр баясгалаар дүүрсэн удирдгал байсан. Түүнийг дагалдагчид болох онцгой хүмүүсийн хувьд бид аврагчийн ариун журмыг тунхаглахаар дуудагдсан бөгөөд түүгээр болон цагаатагчаар цагаатгах золиосоор нь дамжуулан туйлын харамгүй өгөгдсөн амар амгалан дэмжигчд билээ. Энэхүү амар амгалан нь аврагч руу зүрх сэтгэлээ хандуулж зөв шударга амьдарч байгаа хүн бүр дамлагдсан бэлэг юм аа. Энэ нь бидэнд мөнх бус амьдралыг таашаах хүчийг өгч амьдрал хэмээх харгуйн шаналнт бэрхшээлийг тисэх боломжийг өгдөг. 1847 онд өрөндийг чиглэж байсан аян замдаа гинтийн бэрхшээлтэй тулгарх үедээ тайван нэгдмэл байхын тулд амар амгалан хэрэгтэй байсан анхдагч гигантнүүдэд их эзэн тодорхой удирдамж өгсөн. Энэ бүхний дунд их эзэн тэдэнд бие биентэйгээ сүргэлтгөө эцсэл бие биенийхээ тухай хилэнцтийг ярихаа эцсэл хэмээн зааварлажээ. Зөв шударга үйлийг хийдэг их эзний сүнсний номхон дүлгөн байдалд алхахыг хичээдэг хүмүүст бидний өнөөгийн амьдарч байгаа үмэн самуунтай өдрүүдэд тисэж үлдэхэд шаарддаг амар амгалан амлагдсан гэдгийг судрууд баталдаг. Энэ хамгаалангийн ханхүүгийн шав нарын хувьд зүрх сэтгэлээ ив нэгдэл хийгээд нэг нэгнийхээ зүг хандсан хайранд нэгтгэн амьдр хэмээн удирдамжийг бидэнд өгсөн. Бидний хайрт бошиглогч ерөнхийлөгч Russell M. Nelson саяхан зөрчилдөөн аврагчийн төлөөлж зааж байсан бүхэнтэй харшилдаг хэмээн заахын сацуу өөрсдийн зүрх сэтгэлд болон амьдралд одоо явагдаж байгаа хувийн зөрчилдөөнүүдийг эцэслэхийн тулд чадах бүхнийг хийхийг биднээс хичээнгүйлэн гуйсан. Биднийг хайрлах Христийн цэвэр хайрын үднээс түүний дагалдагчдын хувьд бие биеч мөн тийм хайраар хайрлах хэрэгтэй гэх өнцгөөс эдгээр зарчмыг авч үзцгээе. Судруудад ийм төрлийн хайрыг инэрл гэж тодорхойлдог. Бид инэрлийн тухай бодохдоо ихэвчлэн бие махбод, материаллык зүйлс, сэтгэл санааны бэрхшээлийг туулж байгаа хүмүүсийн ачааг хөнгөвчлөх өгөөмөр үйлс хандив гэж боддог. Гэвч инэрл нь зөвхөн хэн нэгэнд хандивлах үйлээр хязгаарлагддаггүй. Энэ нь аврагчийн онцлог чанар бөгөөд бидний зан араншны нэг хэсэг болох боломжтой. Их эзэн биднийг төгс чанар хийгээд амар амгалангийн холбоо болох инэрлийн холбоогоор өөрсдийгөө хувцсал хэмээн хийсэнд гайхах зүйлгүй. Инэрл байхгүй бол бид хинч биш. Мөн бид Тэнгэрлэг эцгийнхээ орд харшид их эзний бидэнд зориулан бэлтгэсэн тэрхүү байрыгч өвлөж чадахгүй. Иесус ялангуяа халагдахынхаа өмнө тулгарх зовлонт үйл явдлуудыг туулах үедээ тэрээр энэхүү төгс чанар болон амар амгалангийн уялдааг эзэмших нь ямар утга учиртай болохыг төгс үлгэрлсэн. Шав нарынх нь нэг тэрхүү шүн өөрөөс нь урвна гэдгийг мэдэж байсан ч гэсэн тэдний хөлийг даруухан угааж байхад нь Иесуст ямар мэдрэмж төрж байсныг хэсэг тунгаагаад үзээрэй. Эсвэл хэдэн цагийн дараа өөрөөс нь урвсан Юдасыг дагаж явсан эрэгтэйчүүдийн нэгний чихийг идгээж байхад нь түүнд ямар мэдрэмж төрсөн бол хэмээн бодоорой. Мөн аврагчийг Пилатын өмнө зогсож байхад тэргүүн дахилч нар болон ахлагчид түүнийг шудраг бусаар буруутгах үед тэрээр тохоосон хил сэргийг сөрж нэг ч үг дуугараагүйгээр Ром захирагчийг гайхшруулсан тухай эргэцүүлээрэй. Эдгээр 3 эмгэнэлт тохиолдлын дунд туйлын гунигт автан дарамттай байсан ч аврагч үлгэр жишээгээр хайр төвчээртэй инэрэнгүй билээ. Хайр атаархдаггүй, хайр ихрэхдэггүй, зүй бүс авиралдаггүй, өөрийнхийг ирдэггүй, зэвүүрхдэггүй, мөн үс хураадаггүй гэж заасан. Шав байхад маань мөн аврагчийн амар амгалан хэрхэн дэмжихэд маань шууд нөлөөлдөг нэг зүйл бол бидний бие биетэйгээ хэрхэн харьцаж буй явдал гэдгийг тодтогох нь чухал. Аврагчийг мөнх бус амьдралд тохиноолж байхад түүний сургаалууд олон зүйл рүү анхаарлаа хандуулж байсан ба
хайр, инрэл, тэвчээр, даруй байдал, нэгүсэл зэрэг түүнтэй илүү ойр байж түүний амар амгаланг дэмжигч байхыг хүсэгчдийн суур онцлог чанаруудад голлон анхаарч байсан юм а. Эдгээр онцлог чанар, хандлага нь Бурхны бэлэг бөгөөд эдгээрийг хөгжүүлэхээр мэрийх үед бид хуршүүдийнхээ ялгаатай байдал, сул дорой чанарыг илүү өрөвдөх сэтгэл, мэдрэмжтэй байдал, хүндэтгэл, хүлээцтэй байдлаар харж эхлэх болно. Бидний аврагчтай илүү ойр байж, түүнтэй илүү адил болж байгаагийн нэг илэрхий тэмдэг нь ямар ч нөхцөл байдалд эргэн тойрны хүмүүстэйгээ хайраар төвчээртэй ийдэг харьцах явдал юм. Хүмүүс бусдын зан чанар, санаа бодол, өөрсдийнхөөс нь өөрт тэдний бодол үйлдэлтэй зөрчилдөж байгаа үед бусдын ялгаатай зан чанар, сул тал, санаа бодлын тухай сөрөг тэр бүхэл гутаан доромжилсан сэтгэгдэл илэрхийлж байгааг бид голдуу хардаг. Энэ хүмүүс альва нөхцөл байдлыг бүрэн гүйцэд мдээгүй ятлаа. Сонссон зүйлээ давтаж, тийм сэтгэгдлийг бусдад дамжуулан хэлэх нь түгээмэл байдаг. Харамсалтай нь олон нийтийн мэдээллийн хэрэгсэл, харьцангуй үнэн, ил тод байх нэрээр ийм төрлийн зан авирыг өөгшүүлдэг. Өөрийгөө хязгаарлахгүй л бол цахим харилцан яриа нь хүмүүсийг хувь хүн рүү дайрах, ширүүн маргалдах, сэтгэлээр унгах, зүрх сэтгэлийг нь шархлуулах, дайсагналцах байдал руу хөтөлдөг. Эцсийн өдрүүдэд дайсан хилэгнэж сайн зүйлсийн эсрэг хүмүүсийг уурлуулан өдөх болно хэмээн Нифа бошгосон. Судрууд сайныг үйлдэхэд, мөн Бурхныг хайрлахад, мөн түүнд үйлчлэхэд урьж мөн татдаг тэрхүү юм бүр Бурхнаар нөлөөлөгддөг гэж заадаг. Нөгөө талаас хилэнцэд болох тэр нь чөтгөрөөс ирдэг. Учир нь чөтгөр Бурхны дайсан, мөн үргэлж түүний эсрэг тулалддаг. Мөн нүгэл үйлдэхэд, мөн хилэнцдийг үйлдэхэд үргэлж урьж мөн татдаг буюу. Энэхүү бошиглолын зааврыг авч үзвэл дайсны нэг арга мэхэн. Бурхны хүүхдүүдийн зүрх сэтгэлд дайсагнал, үзэн ядалтыг өдөөх явдал байдагт гайхах зүйлгүй. Тэрээр хүмүүс бие биеэ шүмжилж, доромжилж, гүтгэн, уулахыг хараад баясдаг. Ийм зан авир нь ялангуяа хэн нэгнийг шудраг бус шүүх үед түүний зан төлөв, нэр хүнд, өөрийгөө үнэлэх хүнлэмжийг сүйтгэж болно. Бид энэ төрлийн хандлагыг өөрсдийн амьдралд орохыг зөвшөөрөх үед зүрх сэтгэлдээ дайсан бидний дунд сөргөлдөөний үр суулгаж, түүний шунхаа урхинд унах, эрсдэл үүсгэх зай гаргаж өгч байгаа гэдгийг онцгойлон авч үзэх нь чухал. Бид бодол санаа үг хэл үйлдэлээ цэгнэж явахгүй бол дайсны залт мэхэнд ороогдож, эргэн тойрныхоо болон хайртай хүмүүстэйгээ харилцах харилцаагаа сүрүүлж болцсошгүй. Ах их нараа. Бид эхэзний онцгой хүмүүсийн хувьд түүний амар амгаланг дэмжигчдийн хувьд зүрх сэтгэлээ хилэнцэд нэгний мэхэнд хуурдахыг зөвшөөрч болохгүй. Зүрх сэтгэл, харилцаа, тэр бүхэл амьдралыг сүрүүлдэг тийм хөнөөлтэй ачааг бид үрч болохгүй. Сайн мэдээ нь үлэмж баярлуулах сайхан мэдээг төлөөлдөг. Бидний хинж төгс биш. Бидэнд ийм төрлийн зан авирт хуурдагдах, автах үе тохиох нь зайлшгүй. Аврагч төгс хайрладаг учраас мөн хүн төрлөختний хандлагын талаар бүхнийг мэддэг учраас биднийг ийм төрлийн аюулаас сэрэмжлүүлэхийг үргэлж хичээдэг. Тэрээр бидэнд та нар хэрхэн шүүн, түнчлэн шүүгдэнэ. Өөрсдийнхөө хэмжсэн хэмжээсээр та нар хэмжигдэх болно гэж заасан. Хайрт ах эгч нараа. Бид аврагчийнхтай адил онцгой чанар, хандлагуудыг хөгжүүлэхийг хичээх үедээ түүний тогтоосон хэв загварын дагуу дэлхий дээр түүний амар амгалангийн зэмсэг болж чаднаа. Би та бүхнийг
бусдыг өргөн дэмжиж, уучлж, ойлгодог зүрх сэтгэлтэй, бусдаас хамгийн сайныг нь олж хардаг. Хэрв ариун журамтай сайхан эсвээс сайн гэгддэг буюу сайшаалтай ямар нэгэн зүйл байдаг бол бид эдгээр зүйлүүдийг эрэлхийлдэг гэдгийг үргэлж сандаг хүмүүс болон өөрсдийгөө хувирхан өөрчилж чадах арга замуудыг бодож үзэхэд урьж байна. Хэрв бид эдгээр онцлог чанар хандлагыг эрэлхийлж хөгжүүлэх аваас бусдынхаа хэрэгцээнд илүү чин сэтгэлээсээ мэдрэмжтэй ханддаг болж баяр баясгалан амар амгалан сүнслэг өсөлтийг мэдрэх болно гэдгийг би амлаж байна. Их эзэн бидний хүчин чармаалтыг харахын сацуу бидэнд нэг нэгнийхээ ялгаатай суул дорой төгс бус байдалд илүү хүлээцтэй төвчээртэй байхад хэрэгтэй билгүүдийг өгнө гэдэгт эргэлзэх зүйлгүй. Түүнээс гадна бид гомдох өдөөлтийг төвчж бидний өвтгсөн хүмүүсийг гомдоохгүй байхад илүү сайн суралцсан. Аврагчийн үйлдэсний адил бидэнтэй зөв бос харьцаж бидний тухай муугаар ярьсан хүмүүсийг уучлах хүсэл маань нэмэгдэж бидний зан чанарын нэг хэсэг болох нь гарцаагүй. Бид ирэх ням гарагт хоосон булчны гайхамшгийг тэмдэглэхээр бэлтгэх үедээ өнөөдөр буюу Далдуу модны ням гарагийн энэ өглөө энэ хамгаалангийн ханхүүгийн замыг даган хайраар дүүрэн нөмрөг инэрлэр дүүрэн Далдуу модны навчаа дэвсэх болтугай. Христэд итгэдэг ах эгч нарын хувьд бүгдээрээ хамтдаа Давидын хүүд Хосана эзний нэрээр ирэгч нь өрөөлтөе. Хамгийн дээдэд Хосана гэж баясгалантай тунхаглацгаая. Иесус Христ амьд гэдгийг мөн түүний цагаатагч золиосоор илэрсэн төгс хайр түүнтэй хамт алхаж энэ дэлхий дээр болон ирэх дэлхийд түүний амар амгалан гидлэх хүсэлтэй бүх хүнд нээлттэй гэдгийг би гэрчилж байна. Би энэ бүхнийг аврагч, гитэлгэгч Иесус Христийн ариун нэрээр хэлж байна. Амен. Yesterday, my dear friend Elder Миний Nando эрхэм найз ахлагч Рандал К. Беннет өчигдөр патриархын ажлын талаар үг хэлсэн билээ. Энэ нь бид бүгдэд сүнсээр нөлөөсөн гайхалтай захиас байсан. Хайр тагагч нараа би ч мөн патриархын ажлын талаар ярихыг хүсэж байна. Патриархуудаа патриархын ажил авах хүсэлтүүд нэмэгдвэл таныг дуудлагадаа хичээнгүйлэн үйлчилснээр их эзэн таныг ажиллах болтугай хэмээн би залбирч байна. Би гацны чуулганд оролцох бүрдээ гацны патриарх болон түүний эхнэртэй уулзаж ярилцдаг. Патриархууд бол ээлдэг зөөлөн, дуулууртай, бурхнаар дуудагдсан гайхалтай удирдагчид юм. Тэд надтай олон гайхалтай сүнслэг тохиолдлуудаа хуваалцдаг. Би тэднээс ажиллал өгч байсан хамгийн залуу, мөн хамгийн ахмад хүмүүсийн насыг асуудаг. Одоогоор хамгийн залуу нь 11 настай, хамгийн ахмад нь 93 настай байна. Би баптизм хүртээд 2 жил болсныхоо дараа 19 настай сүмийн шинэ гишүүн байхдаа патриархын ажлаа авч байсан. Манай патриарх маш өндөр настай хүн байсан. Тэрээр 1916 онд сүмд нэгдсэн бөгөөд Японд сүмийн анхдагч байв. Миний хувьд их эзний тэрхүү онцгой шавьяас патриархын ажлаа авах нь үнэхээр хүндэтгэлтэй хэрэг байсан юм. Надад түүний Япон хэлийг ойлгоход жоохон хэцүү байсан ч хүчтэй сэтгэл төрсөн. Миний уулзаж байсан патриархууд маш олон хүн патриархын ажлаа ихэвчлэн номлолд үйлчлэхийнхээ өмнөх нь л авдаг гэж хэлсэн. Хүндэт залуу эрэгтэй, залуу эмэгтэй, эцэг эх болон бишоп нараа патриархын ажил нь зөвхөн номлолд үйлчлэхээр бэлтгэж зориулагдаагүй юм шүү. Баптизм хүртсэн зохистой гишүүд өөрсдийн зөв цаг хугацаанд патриархын ажлаа авч болно. Хүндэт насанд хүрсэн гишүүдээ
Та нарын зарим нь Патриархийн ажлаа хараахан аваагүй байгаа. Үүнд насны хязгаар байхгүй гэдгийг санаарай. Миний хадам ээж сүмийн маш идэвхтэй гишүүн байсан бөгөөд 90 наснда нас барахтаа халамжийн нийгэмлэгийн багшаар үйлчилж байсан юм а. Би түүнийг Патриархийн ажил аваагүй гэдгийг мэдээд үнэхээр гонхтой байсан. Тэр амьдралдаа олон хэцүү зүйлийг туулсан бөгөөд түүний гэрт санваартан байгаагүй улмаас санварын ажил олон авч байгаагүй. Патриархийн ажил түүнд хэрэгтэй үед нь тайтгарлыг өгч болох байсан. Насанд хүрсэн гишүүдийн хувьд та бүхэн Патриархийн ажлаа хараахан аваагүй байгаа бол бүү санаа зовоорой. Хүн бүрийн сүнслэг цаг хугацаа өөр байдаг. Хэрэв та 35 эсвэл 85 настай байсан ч танд хүсэл байвал Патриархийн ажил авах талаар бишоптойгоо ярилцаарай. Сүмийн шинэ гишүүдээ та нар Патриархийн ажлын талаар сонсч байсан уу? Би сүмд нэгдэх үедээ Патриархийн ажлаа авах боломжтой талаар мэдэхгүй байсан ч хайрт бишоп маань надад үүний талаар хэлж намайг баптизм хүртснийхээ дараа ажлаа авахар бэлтгэд урамшуулсан юм а. Хүнд шинэ гишүүдээ та нар ч мөн Патриархийн ажил авч болно. Их эзэн энэхүү ариун боломжид бэлтгэхэд тань туслах болно. Патриархийн ажлын хоёр зорилгыг бодож үзцгээе. Нэгдүгээрт, Патриархийн ажил нь их эзнээс танд өгөх хувийн зөвлөгөөг агуулдаг. Хоёрдугаарт, Патриархийн ажил Израилийн угсаанд таны удмын овгийг тунхагладаг. Таны Патриархийн ажил Тэнгэрлэг эцгийн танд захиас бөгөөд амьдралын танд урш таныг чиглүүлэх амлалтуудыг мөн сүнсээр нөлөөсөн зөвлөгөөг багтаасан байдаг. Патриархийн ажил нь таны амьдралыг зураглан харуулах юм уу? Бүх асуултанд тань хариулахгүй. Хэрэв үүнд амьдралын чухал үйл явдлын талаар дурдаагүй бол тань тэрхүү боломж нь олдохгүй гэсэн утгатай гэж бүү бодоорой. Үүний адил таны ажиллалт дах бүх зүйл энэ амьдрал тохино гэсэн баталгаа бас байхгүй. Патриархийн ажил нь үрдийнх бөгөөд хэрэв та зөв зохистой амьдрал энэ амьдрал биелээгүй ажлууд нь ирэх амьдралд өгөгдөх болно. Та удмын овгийн тунхаглалаа хүлээн авахдаа Израилийн угсаанд харьяалагддаг мөн Авраамын үр удам гэдгээ мэдэх болно. Үүний ач холбогдлыг ойлгохын тулд их эзэн Авраамаар дамжуулж Израилийн угсаанд өгсөн амлалтууд дээр анхаарлаа төвлөрүүлээрэй. Эдгээр амлалтад түүний үр удам тоошгүй олон болно. Түүний үр удам хойч үеийнхэн сайн мэдээг хүлээн авч санваар хүртэнэ. Түүний үр удмын тогтнуулаар дамжуулан дэлхийн бүх гэр бүл авралын ажлууд бүр мөнх амьдралын ажлууд болох сайн мэдээний ажлуудаар ажиллагдах болно. Сүмийн гишүүдийн хувьд бид гэрээний хүүхдүүд юм аа. Бид сайн мэдээний ёслол хуулиудыг дагахснаар Авраамын гэрээний ажлуудыг хүлээн авдаг. Патриархийн ажилдаа бэлтгэн Тэнгэрлэг эцэг Есүс Христ хоёрт итгэх итгэлээ нэмэгдүүлэхэд тусалдаг. Та ажиллаа авч үүнийг уншиж тунгаан бодох үедээ тэдэнд илүү их анхаарлаа төвлөрүүлж чадна. Ерөнхийлөгч Томас Эсмосон тайлбарлахдаа Яхаг Йоханагаар хангасан их эзэн өнөөдөр таныг бас намайг амьдралд маань залуурдаж учирч болсгүй аюулаас сэрэмжлүүлэн амлагдсан нутаг руу биш харин Тэнгэр дэх бидний гэр орон руу аюулгүй замаар удирдах
үнэлж баршгүй ховор бэлгэр хангасан юм а гэж хэлжээ. Хүндэт бишоп, эцэг эх, ахлагчдын чуулган, халамжийн нийгэмлэгийн ерөнхийлөгчийн зөвлөл, тойргийн номлолын удирдагч, дохиноулагч ах, эгч нараа, патриархийн ажлаа хараахан авч амжаагүй залуу эрэгтэй, эмэгтэйчүүд, насанд хүрсэн болон шинэ гишүүдэд их эзний заавар чиглүүлгийг эрэлхийлэхэд нь урамшуулан дэмжиж, мөн үүнийг хийхдээ өөрсдийгөө бэлтгэхэд нь туслаарай. Би патриархийн ажлаа тогтмол, залбиралтай уншдаг бөгөөд энэ нь надад үргэлж урам зориг өгдөг. Би их эзэн надаас юу гэсэн хүлээдгийг ойлгодог бөгөөд энэ нь намайг наминчилж, даруй байхад тусалдаг. Би үүнийг уншиж тунгаан бодох үедээ үүний амлсан ажлуудыг хүлээн авахд зөв зохистой амьдрахыг хүсдэг. Бидний олон удаа уншсан содрууд дараа нь бидэнд шин утга агуулга илэрхийлдэхийн адил бидний патриархийн ажил өөр цаг үеүүдэд бидэнд өөр утга агуулгыг илэрхийлж байдаг. Одоо миний ажил намайг 30 настай эсвэл 50 настай байх үеийнхээс өөр утга агуулгыг илэрхийлдэг. Энэ нь үг нь өөрчлөгдснөөс биш, харин бид өөрөөр харж байгаагаас юм а. Ерөнхийлөгч Даалинхэ Өгс патриархийн ажил нь ариун сүнсний нөлөөгөөр өгөгддөг бөгөөд яг адил сүнсний нөлөөгөөр уншигдаж мөн хөрвүүлэгдэх ёстой. Патриархийн ажлын утга агуулга, ач холбогдол нь үүн нөлөөлсөн тэрхүү сүнсний хүчээр амьдралын танд туршид шатаар заагдах болно хэмээн тохиогсон. Ахагч нараа, Тэнгэрлэг эцэг, түүний хайрт эцгийн төрсөн ганц хүү, их эзэн Есүс Христ амьд гэсэн гэрчлэлээ би тантай хуваалцж байна. Тэд бидэнд хайртай. Патриархийн ажил нь тэдний ариун бэлэг юм. Та ажиллаа авахдаа тэд таныг хэрхэн хайрладаг. Тэд танд хэрхэн хувьчлан анхаарал хандуулдгийг ойлгох болно. Моромны ном бол Есүс Христийн бас нэгэн гэрээ. Би амьд бошиглогч, ерөнхийлөгч Рассел М. Нельснаар удирдуулж байгаадаа талархаж байна. Бидний аврагч Есүс Христэд би маш их талархдаг. Христийн амьсны баярын энэ юм гарагт би түүнд болон түүний амьлалтад анхаарлаа хандуулж, түүнийг бишрэн шүтэж, мөн түүний золиослолд талархлаа илэрхийлж байна. Тэр бидэнд маш их хайртай учраас маш их зовж шансныг би мэднэ. Тэр бидэнд хайртай учраас тэр амьдсан гэдгийг би мэднэ. Тэр бол бодит. Би энэ нүхнийг Есүс Христийн нэрээр гэрчилж байна. Амен. As directed, the congregation joined the choir in singing Guide Us, O Thou Great Jehovah. Цугларсад агуу ихо бидний хөтлөгч дуулыг найрлуучдын хамт дуулна. Дуулалтын дараа 12 төлөөлөгчийн чуулгын ахлагч Нийлэл Андерсны үгийг бид сонсох болно. Түүний дараа далайн ахлагч Кевин Ар Данкан үг хэлнэ. This is the Sunday morning Энэ session. бол Иесус Христийн хожим үеийн гэгээтнүүдийн сүмийн жил тутмын 193 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаан.
In this beautiful Энэхүү гайхалтай Христийн амьсны баярын үеэр би Бурхны хүү Есүс Христэд итгэх гүн гүнзгий итгэл үнэмшлээ хуваалцахын зэрэгцээ. Дэлхийд даяар тархан суугаа та нарын хүн нэг бүрд хайртай гэдгийг илэрхийлье. Морны номдох нэгэн гайхалтай түүхэд нэр хүндтэй гэр бүлээс гаралтай залуу хоёр хаалмаагийн тухай өгүүлдэг. Сударт түүнийг хиймлэг шүтэгч гэж дүрсэлсэн байдаг. Тэрээр үг хэлэнд сайн ятхан үнэмшлүүлэхтэй гарамгай нэгэн байсан бөгөөд цусартан ярьж өөрийг нь дагахыг бусдад ухуулан ятгадаг байв. Гайхалтай нь Тэнгэр элчийг Аалмаад болон түүний найзуудад үзэгдэхэд Аалмаа газар тунан сүлдэн доройтож эцгийнхээ гэрлүү арчаагүй байдалтай хүргэгджээ. Тэрээр 3 хоногийн турш ухаангүй хэвтэв. Хожим нь тэр өөрийгөө эргэн тойрныхондоо ухаангүй байгаа мэт харагдаж байсан ч бодгаал маань гашуудан байх зур оюун ухаан минь Бурхны зарилгуудыг дагаагүй амьдралаа бодон тун сэргэг байсан гэж тайлбарлан ярьсан юм. Тэр оюун бодлоо өөрийн олон нүглийн дурсамжиндаа тарчлагдан мөнхийн зовлонд тамлагдаж байлаа гэж дүрсэлжээ. Аалма тийхүү зөхөрч байхдаа дэлхийн нүглүүдийг цагаатгахаар Бурхны хүү Иесус Христ гэгч нэгний эрэлтийн талаар залуудаа заалгаж байснаа санав. Дараа нь тэр миний оюун энэ бодол дээр тогтож тунгаах зур би зүрх сэтгэлдээ хашгирч Иесус Бурхны хүү та намайг нэгүүлсэч гэж нэгийг бодогдуулам үгийг хэлжээ. Түүнийг аврагчийн бурханлаг хүчийг эрэлхийлэн дуудахад гайхамшигт зүйл тохиолдсон юм. Тэрээр би үүнийг бодмогц өвчнөө цаашид санаж чадсангүй гэж хэлсэн. Аалма тэр даруй амар амгалан болон гэрлийг мэдэрч миний баясал шиг ийм хурц бас амтлаг юм юу ч байж чадахгүй бизээ хэмээн тунхаг гэлжээ. Аалма Иесус Христийн үнэн дээр тогтож тунгаав. Хэрв бид тогтож тунгаах гэдэг үгийг бодиттой ашиглавал тэр унаж байхдаа хашлагнаас барьж тогтсон. Буюу бат бөх сүрэнд цементээр бэхлэгдсэн зүйлээс даруйхан зууран барьж баттай тогтсон гэж хэлж болох юм. Аалмагийн хувьд түүний ухаан санаа нь Иесус Христийн цагаатгагч солиослын хүчрхэг үнэн рүү тэмүүлж олж авсан байна. Тэрээр энэ үнэн дээр итгэлээр үлдэж Бурхны хүчээр болон ач ивэлээр аврагдаж найдвараар дүржээ. Бидэнд тохиолддог зүйлс Аалмагийнхтай адил сэтгэл хөдлөн биш байж болох ч мөнхийн ач холбогдолтой. Бидний оюунч мөн адил Иесус Христийн болон түүний ач ивэлийн золиослын талаарх энэ бодол дээр тогтож тунгааж байсан ба бодгаал маань үүнээс ирэх гэрэл баяр баясгалыг мэдэрч байсан. Энэ Христийн амьсны баярын үеэр бид Иесус Христийн талаарх энэхүү хамгийн чухал бодлыг бодгаалынхаа орон зайд зориуд төлөвшүүлж, хүчрхэгжүүлж, суулгаж, үүнийг өөрсдийн маань оюунд хүчтэй урсан орж ирж, бодол болон үйлдэлийг маань удирдан чиглүүлэх аврагчийн хайрын баяр баясгалыг үргэлжлүүлэн авчрах боломжийг ойлгоосоо хэмээн би залбирч байна. Оюун бодлоо Иесус Христийн хүчээр дүүргэнэ гэдэг нь түүнээс өөр юу ч бодохгүй байна гэсэн үг биш. Харин энэ нь бидний бүх бодол, түүний хайр, түүний амьдрал, сургаал, мөн түүний цагаатгагч золиослол болон алдар суут амьлалтаар зааглагдана гэсэн үг юм. Түүний талаарх бодол үргэлж ойрхон байдаг бөгөөд бид өөрсдөө байгаа алив бүхнээрээ түүнийг бишрэн шүтдэг учраас Иесус хизээж санааны мухарт байдаггүй. Бид залбирч биднийг түүн рүү ойртуулсан үйл явдлыг оюундаа давтан боддог. Бид өдөр тутмын завгүй амьдралын урсан өнгөрөх тоо томшгүй олон бодлуудыг хөнгөлөхийн тулд бурханлаг дүр зураг, ариун судрууд, сүнслэг нөлөө бүхий дуулуудыг оюундаа урайлгахан хүлээн авдаг. Түүнийг гисэн бидний хайр энэ мөнх бүс амьдралын уйтгар унигаас хамгаалдаггүй.
Харин энэ нь саад бэрхшээлийг өөрсдийнхөөсөө хавгүй илүү хүч чадлаар даван туулах боломжийг олгодог. Иесус таныг бодох үед ер бус хайранд автна. Харин дүрийг тань харахаар би хэлшгүй жаргалд оршино. Та Тэнгэрлэг эцгийн сүнсэн хүүхэд гэдгээ санаарай. Төлөөлөгч Паулын тайлбарсанчлан бид Бурхны үр удам билээ. Та дэлхий дээр ирэхээсээ өмнө ч өөрийн гэсэн хувь хүний онцлог мөн чанартай амьдарч байсан. Бидний эцэг бидэнд энэ дэлхий дээр ирж суралцж түүн рүү эргэж очих төгс төлөвлөгөөг бүтээсэн. Тэрээр өөрийн хайртгүйг илгээснээр түүний төгсгөлгүй цагаатгал амьлалтын хүчээр бид үхлийн дараа амьдрна. Мөн бид түүнд итгэх итгэлээ ашиглах, нүглүүдэд намжлах хүсэлтэй байснаар өршөөгдөж мөнхийн амьдралын найдварыг хүлээн авдаг. Энэ мөнх бус амьдралд бидний оюун ба сүнсэнд дээд зэргийн анхаарал шаардлагатай. Оюун санаа маань бидэнд амьдрах, сонгох, сайн мууг ялган таних боломжийг олгодог. Бидний сүнс Бурхан бол бидний эцэг. Иесус Христ бол Бурханы хүү. Тэдний сургаал бидэнд энд болон булснаас цааших мөнхийн амьдралд аз жаргалын хөтөч болдог гэсэн баттдах гэрчлэлийг хүлээн авдаг. Аалмагийн оюун Иесус Христийн талаарх энэхүү бодол дээр тогтон тунгаасан. Энэ нь түүний амьдралыг өөрчилсөн юм. Ерөнхий чуулган бол их эзний таны хийгээсэй гэж хүссэн зүйлсийг хийж болоосоо гэж хүссэн хүн болох гайхалтай боломж юм. Энэ нь мөн өөрсдийн өсөлт хөгжлийг дүгнэн бодох цаг. Үүрэгт ажлынхаа хүрээнд дэлхий даяар явахдаа би сүмийн зөв шудрах хичээнгүй гишүүдийн өсөн нэмэгдэж буй сүнслэг хүч чадлыг харсан юм. 5 жилийн өмнө биднээс Иесус Христийн хожмын гигантнүүдийн сүмийн жинхэнэ нэрийг ашигласнаар хийж буй бүхий л зүйлдээ аврагчийг илүү чухалчлахыг хүссэн билээ. Бид түүний нэрийг дуудахдаа илүү хариуцлагатай ханддаг болсон. 4 жилийн өмнө ариун ёслолын цагийг багасгаснаар бид их эзний ариун ёслолоос хүртэхэд илүү онцгой ач холбогдол өгдөг болсон. Бид Иесус Христийн талаар илүү их бодож, түүнийг үргэлж санах хамлалтандаа илүү хариуцлагатай ханддаг болсон. Дэлхий дахныг хамарсан цар тахлын улмаас мөн ирээд намайг гарын авлагын тусламжтайгаар бид аврагчийн сургаалыг гэр орондоо илүү чухалчлан үзэх болсон бөгөөд 7 хоногийн туршид аврагчийг илүү сайн шүтэн биширдэг болсон. Түүнийг сонс хэмээх ерөнхийлөгч Russell M. Nelson-ийн зөвлөгөөг дагснаар бид ариун сүнсний шивнээг таньж их эзний мотрыг амьдралдаа харах чадвараа илүү цэвэршүүлж чаддаг. Олон ариун сүм зарлаж барьж дуусахдаа зэрэгцэн бид их эзний өргөөнд илүү олон удаа орж түүний амласан адислуудыг хүртэж байна. Бид аврагч гэтлэгчийнхээ зүйрлэшгүй сайн сайхныг илүү хүчрэхээр мэдэрч байна. Ерөнхийлөгч Russell M. Nelson хүчрхэг шав байх нь амар хялбар аяндаа болдог зүйл биш. Бидний анхаарал аврагчд болон түүний сайн мэдээнд бат бэхлэгдсэн байх ёстой. Санаа бодол бүртээ түүн рүү харахын тулд оюун санаагаараа нэлийн хичээл зүтгэл гарах ёстой байдаг хэмээжээ. Бид анхаарлаа Иесус Христэд төвлөрүүлснээр эргэн тойрны бүх зүйлийг одоо байгаа байдлаар нь түүнийг хайрлах хайраар хардаг. Чухал бус анхаарал царниулах зүйлс аяндаа үгүй болж түүний гэрэл шинж чанартай нийцэхгүй зүйлсийг бид авч хайдаг. Та бүхэн Иесус Христийн талаарх энэ бодол дээр анхааралтай тогтон тунгааж түүнд итгэж зарилгуудынхан дагахаар үргэлжлүүлснээр би та нарт зөвхөн Тэнгэрлэг өдөрдмжийг төдийгүй гэрээхтэй хүчрхэгжүүлэх, бэрхшээл зовлонт тань амар амгаланг, адислалт тань баяр баясгалыг авчрах Тэнгэрлэг хүчийг амлаж байна. Хэдэн 7 хоногийн өмнө Katie бид хоёр Matt, Sarah Johnson хоёрын гэрт очилсан юм. Тэднийх ханандаа эрхэм нандин гэр бүлийн зураг, аврагчийн гайхалтай сайхан зураг болон ариун сүмийн уран зургийг тогтоосон байлаа. Тэдний Maddie, Ruby, Claire,
Жүүн нэртэй 4 охин нь ээждээ ямар их хайртай талаараа баяртайгаар ярьж байлаа. Жил гаруй хугацаанд Сара огт нь өвөг дээдсийнхээ өмнөөс баптизм хүртэж болохын тулд гэр бүлээрээ хамтдаа ариун сүмд орохоор бям гараг бүр тогтмол цаг авдаг байжээ. Өнгөрсөн жилийн 11 сард Сара 12 сарын сүүлийн бям гарагийн оронд пүрэв гарагт ариун сүмд орохоор цаг авсан байна. Тэрээр Матад пүрэв гарагт цаг авахд чамд зүгээр гэж найдаж байна гэж хэлжээ. Сара хорт тавдартай гэж онцлогдсон бөгөөд эмч нар түүнийг 2-3 жил амьдрах байх гэж хэлсэн байв. Ариун ёслол дээр Сара хэр удаан амьдарч байлаач аврагчид бүх зүрх сэтгэлээрээ хайртай. Тэр тулаанд аль хэдийн ялсан хэмээх хүчрхэг гэрчлэлээ хуваалцав. 12 дугаар сар үргэлжлэх явцад Сарагийн бие гинэт огцон муудаж эмнэлэгт хэвтэв. Тэр 12 сарын 29-ний пүрэв гарагийн үүрээр мөнх ус амьдралынхаа амьдралаа чимээгүйхэн орхин одсон юм. Мат шүнжин Сарагийн дэргэд байсан. Тэр зүрх сэтгэлдээ шаналж бие махбод сэтгэл санаагаараа туйлдан ядарсан байдалтай гэртээ ирээд охидтойгоо харуулсан гашууджээ. Матыг утсаа хайлт харахад Сарагийн товлсон жирийн биш пүрэв гарагийн ариун сүмд орох цаг тэр өдрийн орой болох гэж байгааг сануулсан зурус харагдав. Мат анхаарчгаад өнөөдөр амжихгүй гэж бодож байжээ. Харин түүний оюун аврагч амьд түүний ариун өргөөнөөс өөр гэр бүлээрээ хамт байхыг хүсэж байгаа өөр ямар ч газар байхгүй гэсэн бодол дээр тогтон тунгаажээ. Мат, Мади, Руби, Клэр, Жүүн нар Сарагийн тэдэнд зориулн товлсон цагт ариун сүмд орохоор ирсэн юм. Хацрыг нь даган нулимс урсж байсан ч Мат охидтойгоо баптизмын ёслолуудыг өгүүлдэв. Тэд Сарад ямар их хайртай гэдгээ болон түүнтэй мөнхөд холбоотой гэдгийг гүн гүнзгий мэдэрсээс гадна аврагчийн хэмзээшгүй хайр, тайтгаруулагч амар амгаланг мөн мэдэрчээ. Мат би гүн харуулсалгүй нэг гашуудлыг мэдрэхийн зэрэгцээ. Эцгийнхээ гайхалтай авралын төлөвлөгөөг мэдэж байгаадаа багтан баярлаж байна гэж хэлсэн юм. Христийн амьсны баярын энэ үеэр би аврагчийн харьцуулшгүй цагаатагч солиослол болон түүний сүр жавхлант амьлалтын бүрэн дүүрэн төвлийн үнэнийг гэрчилж байна. Таны оюун Иесус Христийн тухай энэ бодол дээр бат бөх үрд мөнхөд тогтон та амьдралаа аврагч дээр илүү бүрэн дүүрэн төвлөрүүлэхээ үргэлжлүүлвээс түүний найдвар амар амгалан хайрыг мэдрэх болно гэдгийг би амлаж байна. Иесус Христийн нэрээр амен. Now what do we hear in the gospel which we have received? Эдүгээ бид өөрсдийн хүлээн авсан сайн мэдээнд юг сонсдог вэ? Баяр баясгалын дуулаг, Тэнгэрээс нэгүүлсийн дуу хоолойг, мөн газраас үнний дуу хоолойг, амьд байгаа хүмүүс хийгээд нас барагсдын талаарх баярт мэдээний дуу хоолойг, агуу их баяр баясгалын баярт мэдээг буюу ах эгч нараа бошиглогч Йосеф Смитийн хэлсэн эдгээр үгсийг сонсоод нүүр дүрэн инээмсэхгүй байхын аргагүй билээ. Тэнгэрлэг эцэг бурхныхаа аз жаргалын агуу төлөвлөгөөнд их бүрэн бөгөөд сүр жавхланд баяслыг бид Йосефийн баяр хөөрөөс үнэхээр олж хардаг. Тэрээр бидэнд мөн тэд баясгалантай байж болохын тулд хүмүүн байх болгоо гэсэн амлалтын баталгааг өгдөг. Бид бүгд бурхны аз жаргалын төлөвлөгөөг сонсоод мөх бус байдлын өмнөх амьдралдаа баярлан уухайлсан бөгөөд түүний төлөвлөгөөний дагуу энэ дэлхийд амьдрах үедээ ч мөн баярлан уухайлсаар байна. Гэхдээ бошиглогчийн энэхүү аз жаргалын тухайг чухамдаа юуны тухай байсан юм бэ? Эдгээр гүн гүнзгий чин зүрхний сэтгэл хөдлөлийг юу өдөөсөн юм бэ? Бошиглог Йосеф нас барахсдын төлөөх баптизмын тухай зааж байсан. Энэ нь үнэхээр их баяр хөөртэйгээр хүлээн авсан гайхамшигт илчлэлт байсан юм а. Сүмийн гишүүд нас барсан хайртай хүмүүсийнхээ төлөө баптизм хүртэх боломжтой гэдгээ анх мэдээд баяртай байв. Вилфорд Вудроф үүнийг сонссон даруйда бодгол минь баярлан догтлоо гэж хэлжээ.
Бидний хайртай нас барсан хүмүүсийн төлөөх баптизм нь их эзний илчилж сэргээх цорын ганц үнэн байгаагүй юм. Бурхны өөрийн охид хөвгүүдэд өгөхийг хүсэн хүлээж байсан тоо томшгүй олон бэлэг хишгүүд байсан. Бусад бэлэг санварын эрх мэдэл, гэрээ, ёслууд болон мөнхөд үргэлжилж болох гэрлэлт Бурхны гэр бүлийн хүрээнд хүүхдийг эцгэхтэй лацдан холбох, эцэст нь бидний Тэнгэрлэг эцэг түүнийхүү Есүс Христийн дэргэд гэртээ буцаж ирэх айдслал багтсан байдаг. Эдгээр бүх айдслал Есүс Христийн цагаатгалаар боломжтой болсон юм а. Бурхан эдгээрийг өөрийн хамгийн дээд ариун айдслуудын нэг гэж үзсэн учраас хүүхдүүддээ эдгээр эрхэм бэлгийг өгөх ариун нандин барилгуудыг барихыг зааварсан юм. Эдгээр барилга түүний дэлхий дээрх гэр байх болно. Эдгээр барилга түүний нэрээр, түүний үгээр, мөн түүний эрх мэдлэр дэлхийд лацлагдсан зүйл тэнгэрт лацлагдах ариун сүм байх болно. Одоогийн сүмийн гишүүд эдгээр алдар сүүгийн мөнхийн үннийг хайхрахгүй орхих нь ихэд түгээмэл болжээ. Ариун сүмийн ажил бидний хувьд ердийн байнга хийдэг зүйл болж заримдаа бидэнд тэдгэрийг анхлан суралцагчийн нүдээр харах нь ач тустай байдгийг би өөрт тохиолдсон жишээнээс саяхан сурлаа. Өнгөрсөн жил Японы Токио ариун сүмийг дахин онцгойлон ажиллахын өмнө өөр ихтгэл үнэмшилтэй олон зочин ариун сүмийг үзэж сонирхсон юм. Өөр шашны нэгэн хянамгаа удирдагч бас үзэж сонирхож байв. Бид зочдтой Тэнгэрлэг эцгийн аз жаргалын төлөвлөгөө, тэрхүү төлөвлөгөөнд Есүс Христийн гэтлэх үүрэг, мөн лацтан холбох ёслоор дамжуулан гэр бүлүүд мөнхөд нэгдэж чадна гэсэн сургаалын талаар заасан. Ариун сүмийг үзэж дуусаад би найзаасаа сэтгэлийг нь асуусан юм. Өнгөрсөн, одоо, ирээдүйд гэр бүлийг холбон нэгтгэх талаар энэ сайн хүн чин сэтгэлээсээ танай сүмийн гишүүд энэ сургаал ямар гүн гүнзгий болохыг үнэхээр ойлгож байгаа юу гэж асуугаад энэ нь хит их хуваагдаж талцсан энэ ертөнцийг нэгтгэж чадах цорын ганц сургаалуудын нэг байж болох юм а гэж хэллээ. Ямар хүчтэй хэлээвэ. Энэ хүний сэтгэлийг зүгээр л ариун сумын тансаг уур хийц биш. Харин гэр бүлүүд нэгдэж Тэнгэрлэг эцэг Есүс Христ хоёртой үрдэл ацагддаг гэсэн гайхалтай гүн гүнзгий сургаал хөдлөжээ. Сүмийн гишүүн биш хүн хүртэл ариун сүмд болж явдаг үйл явдлын сүр жавхланг онцолж ярьдагт би огтхонч гайхах хэрэггүй. Заримдаа бидний хувьд энгийн, жирийн мэт болж хувирсан зүйлсийн сүр жавхлан гоо үзэсгэлэнг тэдгэрийг анх удаа сонсож мэдэрч байгаа хүмүүс олж харах нь бий. Ариун сүм эрт цагт байсанчлан Есүс Христийн сайн мэдээ сэргийгснээр ариун сүм барих нь бошиглагч Йосеф Смитийн дараагийн бүх бошиглагчийн нэн тэргүүний зорилтуудын нэг байсаар ирсэн. Түүнчлэн үүнийг ойлгоход ч хялбарх юм а. Бошиглагч Йосеф Смит нас барагчдын төлөөх баптизмын талаар заах үедээ өөр нэгэн агуу үннийг илчилсэн байдаг. Тэрээр эдгээр нь бидний авралт хамааралтай хувьд нас барагчдад хийгээд амьд байгаа хүмүүстэй холбогдсон зарчмуудад хөнгөмсгөр хандах ёсгүй би баттайгаар хэлж байна. Учир нь тэдний аврал шаардлагатай бөгөөд бидний аврал зайлшгүй чухал бөлгөө. Бидэнгүүгээр тэд төгс болгогдож чадах нь үгүй, мөн өөрсдийн нас барагчдгүйгээр бид төгс болгогдож чадах нь үгүй болоо хэмээн заасан. Бидний харж байгаачлан амьд байгаа болон нас барсан хүмүүсийн аль альныхын төлөө хийх ариун сүмийн ажил болон ариун сүмүүдийн хэрэгцээ ямар чухал гэдэг нь маш тодорхой байна. Дайсан бэлэн байдалд орсон байгаа. Ариун сүмд гүйцэтгэдэг ёслол, гэрээнүүд дайсны хүч чадлыг сулруулдаг. Тэр энэ ажлыг зогсоохын тулд чадах бүхнээ хийдэг. Яагаад гэж? Учир нь дайсан энэ ажлаас ирэх хүчийг мэддэг. Шинэ ариун сүм бүр онцгойлон ажиллагдахад биднийг Есүс Христэд ирснээр биднийг гэтлэж, дайсны хүчин чармайлтыг эсэргүүцэх түүний аврагч хүч тэлдэг. Ариун сүмийн болон гэрээгээс агтах хүмүүсийн тоо өсөх тусам дайсан улам сулддаг. Сүмийн ихэнх үед зарим хүн шинэ ариун сүмийг зарлах үед санаан зовдөг байлаа. Учир нь тэд бид хизээч тамийнхон хангидахгүйгээр ариун сүм барьж эхлэхгүй юм гэлцдэг байжээ. Харин Брингем Янг
Би тэдний хонхыг дахин сонсомоор байна гэж зоригтой хариулсан байдаг юм а. Энэ мөнх бус амьдрал бид дайнаас хизээч зүгтэж чадахгүй ч дайсныг ялж чадна. Бид ариун сүмийн гэрээг байгуулж сахих үедээ Есүс Христэс тэрхүү хүч, чадлыг хүлээн авдаг. Ерөнхийлөгч Рассел М. Нельсон их эзэн дуулууртай хүмүүсийг дуулуургүй хүмүүсээс ялгаж салгах цаг ирж байна. Бидний аюулгүй байдал нь түүний ариун өргөнд ороход зохистой байхад оршиж байдаг хэмээн заасан. Бурхны бошиглогчоор дамжуулан бидэнд амласан зарим нэмэлт ажлыг би хэлж өгье. Танд гайхамшиг хэрэгтэй нь бидний бошиглогч таныг их эзний ариун сүмд үйлчилж, шүтэн бишрэхийн тулд золиослол гаргахад тэрээр танд хэрэгтэй гэдгийг мэддэг тэрхүү гайхамшгуудыг авчрах болно хэмээн би танд амлаж байна гэж хэлсэн. Танд мөнхийн боломжийг тань сануулах зүйл хэрэгтэй юу? Бошиглогч маань бидний хэн болох боломжтойг бидэнд сануулах та. Сүмийн гишүүн байхын эрхэмдээд ашиг тусыг зөвхөн ариун сүмийн өргөмжлийн ёслоор олж авах боломжтой. Эдгээр ёслол биднийг Сэлэсчл хаант улсын хаан ширээнүүд, хаант улсууд, удирдлагууд мөн эрх мэдлүүдийг өвлөн авах боломжтой болгодог хэмээжээ. Танд аврагч Есүс Христийн эдгэх, хүчрхжүүлэх хүч хэрэгтэй юу? Ерөнхийлөгч Нельсон ариун сүмд заагддаг бүх зүйл Есүс Христийн талаарх бидний ойлголтыг нэмэгдүүлдэг. Улмаар бидний гэрээгээс ахих үе тэрээр өөрийн эдгээгч, хүчрхэгжүүлэгч хүчийг бидэнд хүртээдэг. Ирэх өдрүүдэд түүний хүч бидэнд ямар хэрэгтэй гэж Шимээн батлан хэлсэн. Анхны далдуу модны нэм гарагт Есүс Христийг Иерусалимд ялгуумсан байдалтай орж ирэхэд Есүс Христийн олон шав баярлаж чанга дуугаар Бурхныг магтан эзний ирээр ирэгч хаан ерөөлтэйг эцгээжээ. 1836 онд далдуу модны нэм гарагт Кортлендийн ариун сүм онцгойлон ажиллагт нь ямар сайхан тохирсон хэрэг вэ? Тэр үед ч гэсэн Есүс Христийн шавнаар баясаж байжээ. Бошиглогч Йосеф Смит онцгойлон ажиллах залбирал дараалах магтаалын үгсийг хэлжээ. Бүхнийг чадах их бурхан эзэн минь ээ. Биднийг сонсооч. Мөн Тэнгэрээс хаан сэнтэнтэй залран суудаг тэндээс алдар суу хүдтгэл хүч шавхлан хүч чадал бидэнд хариулаач. Бурханд болон хурганд магтаалын мэдчилгээ хүргэн хосооног дуулагч. Таны хаан сэнтийн эргэн тойронд дах эдгээр гэрлэгч гялалсан серафуудтай бид нар дуу хоолойгоо нийлүүлж болохын тулд сүнснийхээ хүчээр бидэнд туслаач. Мөн таны эдгээр бишрэлтнүүд баяр хөөр болон чангарахшигдаг. Ах эгч нараа, өнөөдөр далдуу модны нэм гарагт бид ч бас Есүс Христийн шав нарын хувьд ариун бурхнаа магтандуулж түүний бидэнд өгсөн сайн сайхны төлөө баясан баярлацгаая. Бид өөрсдийн сайн авсан мэдээнд юуг сонсдог вэ? Үнэхээр баяр баясгалангийн дуу хоолойг. Та нар их эзний ариун сүм рүү орох болгонд энэ баяр баясгалан улам бүр мэдэрч мөн хариуд нь түүний та нарт өгөх баяр баясгалан мэдрэх болтугай гэдгийг би гэрчилж байна. Есүс Христийн ариун нэрээр аминь. Бидэнд хандан үг хэлсэн хүмүүст болон гайхалтай сайхан дуу хөгжим сонсгосон ариун сүмийн талбайн Табернаклын найрал дуучдад бид талархаж байна. Одоо найрал дуучид бидэнд энэ бол Христ дуулалыг дуулж өгнө. Энэ хурлааны төгсгөлд бидний хайрт бошиглогч ерөнхийлөгч Рассел М. Нельсон үг хэлнэ. Түүнийг үг хэлсний дараа найрал дуучид Христэд итгэн би дуулалыг дуулж энэ хурлаан өндөрлөн. Дараа нь хаалтын залбирлыг далайн ахлагч Тэрики Мутамбо хэлнэ.
My dear brothers and sisters, it is a Хайр joy дахигч нараа, та нартай хамт байгаадаа би баяртай байна. Өнгөрсөн 6 сарын турш би та нарыг үргэлж оюундаа санаж залбирч ирлээ. Та нарт хандан ярьж байхад ариун сүнс эзний та нарыг сонсосоо гэж хүссэн зүйлийг дамжуулах болтугай хэмээн би залбирч байна. Олон жилийн өмнө мис заслын дадлага хийж байхдаа би өндөр халдвар бүхий өвчлөлт явагдсан хөлийг тайрах хагалгаа хийж байсан мис заслын эмчид тослох болсон юм. Мис засал хүнд байлаа. Асуудал багдсан юм шиг нэг баг маань ажлаа муу хийснээс болж эмч уураа барьж чадсангүй. Тэр уурлсандаа бөөн юм бүхий мис заслын хотгоо шидсэн бөгөөд тэр нь миний шуун дээр бууж орхив. Галзууртлаа уурлсан эмчээс бусд нь мис заслын дүрмийг аимшиггүй зөрчсөн энэ үйлдэлээс айж цочирдсан байлаа. Аз болж би халдвар авсангүй. Гэсэн ч энэ үйл явдал надад мартагдчихгүй улмөр үлдээсэн юм. Би яг тэр мөчөд мис заслын өрөөнд манд юу ч болж байсан сэтгэл хөдлөлөө барих чадвараа хизээч алдахгүй гэж өөртөө амлаж үлээ. Мис заслын хотго байна уу, үгүй байна уу? Юу ч хизээч уурандаа шидлэхгүй гэж би амласан. Одоо олон 10 жилийн дараа өнөөгийн бидний харилцан яриа дэндүү олон хувийн харилцаанд халдварладаг хорт зөрчилдөөн миний гарн дээр унсан бохир мис заслын хотгоноос илүү хор нөлөөтэй болов уу гэж би бодох боллоо. Хит туйлшрах, санал зөрөлдөөнөө уур омгоор илэрхийлэх болсон энэ цаг үед боловсон илдэг харилцаа үгүй болсон мэт. Бүдүүлэг үг хэллэг, ярих, буруутныг хаах, бусдыг муулж ярих нь хэвийн үзэгдэл болж дэндүү олон шинжээч, улс төрч, соёл урлагийнхан болон бусад инфлюенсер гутааж доромжилсан үгсийг байнга шидэлж байна. Өөртөө санал нийлэхгүй хэнийг ч буруутгаж, хараан зөвхөж, гүтгэнд оромжлох нь хэвийн зүйл мэт болон хүлээн зөвшөөрөгдөх болсонд миний сэтгэл ихээхэн эмзэглэх боллоо. Ихэнх нь зүрх шимшрүүлэм, мис мэт хорц үгсээр өөр нэгний нэр хүндийг унгахыг хүснэ. Уур хилэн хизээч ятгах чаддаггүй. Дайсагнал хизээч хэнийг ч сайхан харагдуулдаггүй. Зөрчилдөөн хизээч сүнслэгээр өдөөгдсөн шийдэлд хүргдэггүй. Харамсалтай нь заримдаа бидний хүрээлэлдэж зөрчилдөөн гарахыг бид хардаг. Хань жил үр хүүхдээ дорд үздэг. Бусдыг загнан замдарч удирддаг. Дууга хурааж гэр бүлийнхнээ шийтгдэг хүмүүсийн талаар бид сонсдог. Бусдыг дээрлэхдэг хүүхэд өсвөр үеийнхний болон хамт ажиллагдсныхаа нэр төрөд халддаг ажилтнуудын талаар мэдээ бидний санаарт хүрдэг. Хайр дахигч нараа, ийм байж болохгүй. Иесус Христийн шавийн хувьд бид бусадтай ялангуяа үдэл санаа нийлэхгүй үед тэдэнтэй хэрхэн харьцахыг үлгэрлэн харуулах ёстой. Иесус Христийн жинхэнэ дагалдагчийг хамгийн амархан тодорхойлж болох нэг арга зам бол тухайн хүн бусдыг хэрхэн өрөвдөн хайрлаж байгааг олж харах явдал юм. Аврагч үнийг дэлхийн бөмбөрцгийн хоёр талд байх дагалдагчдаа айлдсан сургаалдаа амар тайвныг тогтоогсод өрөөлтэй. Хэрвээ хэн нэгэн баруун хазар дээр чин цахивал зүүн хацраа тавьж өг хэмээсэн. Мэдээж дараа нь тэрээр хүнийг бүрийг дайснуудаа хайрл. Чамайг зөвхөх тэднийг адсал. Чамайг үзэн ядах тэдэнд сайныг үйлд. Мөн
чамайг хүнлэг бусаар ашиглах, мөн чамайг хавчин гадуурхах тэдний төлөө залбир хэмээн зөвлөн уриалсан. Нас барахынхаа өмнө аврагч 12 төлөөлөгчдөө би та нарыг яаж хайрласны адил та нар мөн бие биенээ хайрлагтун хэмээн зарлаглаад бие биендээ хайртай байваас та нарыг миний шавнар гэдгийг үүгэр чинь бүгд мэдэх болно хэмээжээ. Аврагчийн захиас тодорхой. Нөхцөл байдал хэр хүнд байхаас үл хамааран түүний жинхэнэ шав бусдыг хөгжүүлж, өргөж, урамшуулан дэмжиж, ятгаж, сүнслэгээр өдөөдөг. Иесус Христийн жинхэнэ шав амар тайвныг тогтоогч юм. Өнөөдөр далдуу модны нэм гараг бид дэлхийн түүхэнд бичигдэж байсан хамгийн гайхамшигтай үйл явдал болох Иесус Христийн цагаатгал болон амьлалтыг тэмдэглэхээр бэлдэж байна. Аврагчид хүндлэл үзүүлэх хамгийн шилдэг арга замын нэг бол амар тайвныг тогтоогчд болох явдал юм аа. Аврагчийн цагаатгал бидэнд зөрчилдөөнийг оролцуулаад бүх хилэнцгийг ялан дийлэх боломжийг олгосон. Зөрчилдөөн бол хилэнц гэдгийг бүү март. Есүс Христ зөрчилдөөний сүнстэй хүмүүс нь түүнээс бус харин зөрчилдөөний эцэг болох чөтгөрөөс болоо. Мөн тэрээр хүмүүний зүрх сэтгэлийг нэг нэгэндээ уурлан зөрчилдөхэд өдөө хадгадаг хэмээн тунхагласан. Өөрсдөө үүнийг ухаарч ойлгоогүй байж болох ч зөрчилдөөнийг өдөөдөг хүмүүс чөтгөрийн дүрмээр тоглож байгаа хэрэгэ. Нэг ч хүн хоёр эзэнд зэрэг үйлчилж чадахгүй. Бид үг хэлээрээ дайрч доромжлон чөтгөрийг дэмжихээс сацуу бурханд үйлчилж болно гэж бодож болохгүй. Хайрт ах эгч нар минь, бидний бие биедээ хэрхэн хандаж байгаа байдал үнэхээр чухал. Гэртээ, сүмдээ, ажил дээрээ, онлайнаар гээд бусадтай ярьж байгаа болон бусдын талаар хэрхэн ярьж байгаа байдал маань үнэхээр чухал. Бид бусадтай илүү дээд, ариун нандин арга замаар харилцдаг байгаасаа гэж би та нараас өнөөдөр хүсэж байна. Одоо ч их тайван сонсоорой. Илж, далдаж, хэн нэгний талаар хэлэх ариун журамтай, сайхан, эсвэл сайн гэгддэг буюу сайшаалтай ямар нэгэн зүйл байдаг бол бид үүнийг харилцааныхаа жишг болгох ёстой. Хэрв танай тойргийн хос салбал залуу номлогч номлолоосоо эрт буувал эсвэл өсвөр насны хүүхэд гэрчлэлдээ эргэлзүүл тэдэнд таны шүүмжлэл хэрэггүй. Тэд таны үг, үйлдэлээс Иесус Христийн хайрыг мэдрэх хэрэгтэй. Хэрв найзтай таны итгэл үнэмшилтэй нийцэхгүй нийгэм, улс төрийн үзэл бодлоо олон нийтийн мэдээллийн хэрэгслээр илэрхийлбэл таны ууртай, ширүүн үгс үүнд ямар ч нэмэргүй. Ойлголцох гүрийг тавихад таны зүгээс асар их хүчин чармайлт шаардлагатай ч найзтай нь инэрх хэрэгтэй. Зөрчилдөөн үүсэх тоолондоо сүнсийг үргээдэг. Зөрчилдөөн нь энэ бол асуудлыг шийдвэрлэх арга зам гэсэн худал хуурмаг мэдрэмжийг төрүүлдэг хэдий ч хизээч тийм байгаагүй. Зөрчилдөөн бол сонголт. Амар тайвныг тогтоох ч гэсэн сонголт. Та зөрчилдөөн, эвлэрэл хоёрын аль нэгийг сонгох хэрэгтэй. Би та нарыг одоо бас үргэлж амар тайвныг тогтоогч болохыг сонгорой хэмээн уриалж байна. Ах эгч нараа, шууд утгаараа
бид нэг хүн, нэг харилцаанаас эхлэн дэлхийг өөрчилж чадна. Хэрхэн өөрчлөх вэ гэж юу? Бид үзэл бодлын зөрчлөө харилцан бие биеэ хүндлэх, нэр төртэй шодрог шийдвэрлэхийг үлгэрлэн үзүүлэх замаар өөрчилнө. Үзэл бодлын зөрчил бол амьдралын салшгүй хэсэг юм. Би асуудлыг заримдаа өөр өнцгөөс хардаг их эзний үнэн ч үйлчлэгчдтэй хамт өдөр бүр ажилладаг. Ярилцсан бүх зүйл, ялангуяа эмзэг асуудлын талаарх тэдний бодол санаа, жинхэнэ мэдрэмжийг сонсохыг хүсэж байгааг маань тэд мэднэ. Миний журамт сайн зөвлөхүүд болох ерөнхийлөгч Оукс, ерөнхийлөгч Айринг хоёр нэн ялангуяа санал нийлэхгүй үед бодол санаагаа хэрхэн илэрхийлэхийг өөрсдийн биеэр үлгэрлэн харуулдаг. Тэд үүнийг бие бие гэсэн цэвэр хайраар илэрхийлдэг. Аль нь өөрсдийгөө бүхнийг мэддэг учраас байр сууриндаа хатуу зогсох ёстой гэдэггүй. Аль нь өрсөлдөх хэрэгтэй гэсэн сэтгэл төрүүлдэггүй. Хоёулаа Христийн цэвэр хайр болох инэрлэр дүүрэн тул бидний хилэлцүүлэг их эзний сүнсээр удирдагдах боломжтой. Би энэ хоёр агуу хүнийг ямар их хайрлаж хүндэтгдэг гэж. Инэрл бол зөрчилдөөний ерөндөг. Инэрл нь бидэнд амиа боддог, өөрийгөө хамгаалдаг, бардам, атаарахгүй эгэл хүнээ орхиход тусалдаг сүнслэг бэлэг юм. Инэрл нь Иесус Христийн жинхэнэ дагалдагчийн гол зан чанар. Инэрл амар тайвныг тогтоогчийг тодорхойлдог. Бурхны өмнө өөрийгөө даруусгаж, зүрхнийхээ бүхий л эрч хүчээр залбирвал тэрээр бидэнд инэрлийг өгнө. Бурханлаг бэлгээр ажиллагдсан хүмүүс удаан тэсвэрлэдэг. Сайхан сэтгэлтэй байдаг. Тэд бусдад атаархдаггүй. Өөрсдийгөө бусдаас чухал гэж үздэггүй. Тэд амар өдөөн хатгагддаггүй. Бусдыг муугар боддоггүй. Ах эгч нараа, өнөөдөр биднийг зовоож буй зөрчилдөөнийг Иесус Христийн цэвэр хайраар шийдвэрлэж болно. Инэрл нь нэг нэгнийхээ ачааг хүндрүүлэхийн оронд нэг нэгнийхээ ачааг үүрлцэхэд бэлэн байх хүсэлтэй болгодог. Христийн цэвэр хайр нь бүх цаг мөчид, бүх зүйлд, бүх газарт нэн ялангуяа хурцадмал нөхцөл байдалд Бурхны гэрч болон зогсох боломжийг бидэнд олгодог. Инэрл нь ялангуяа хурц шүүмжлэлд өртөхөд Христийн хүмүүс хэрхэн ярьж үйлддгийг харуулах боломжийг бидэнд олгодог. Би ямар ч үнээр хамаагүй амар тайвныг тогтоох тухай ярьсангүй. Харин ариун ёслолоос хүртэхдээ байгуулсан гэрээнүүдтэй нийцсэн арга замаар бусдад хандах тухай ярьж байна. Та аврагчийг үргэлж санана гэж гэрээ байгуулдаг. Би та нарыг зөрчилдөөнөөр дүүрсэн хурцадмал нөхцөл байдалд Иесус Христийг санахад уриалж байна. Түүний хэрхэн хэлэх, үйлдэх байсныг дагах зүрх зориг, мэрэгэн ухаантай байхын төлөө залбир. Их хамгаалангийн ханхүүг дагснаар бид амар тайвныг тогтоогчд болно. Яг одоо энэ захиас хэн нэгэнд үнэхээр тос олно гэж та бодож байж болох юм. Танд илүү сайхан ханддаг болоход нь тэдэнд туслах юм билүү гэж та найдаж байж магад. Би тэгж найдаж байна. Гэхдээ би та нарыг ч мөн өөрсдийн зүрх сэтгэл рүү өнгийн амар тайвныг тогтоогчд болоход тань саад болж буй бардамнал атаархлын хилтерхий байгаа эсхийг харна гэж найдаж байна. Хэрв та Израилийг цуглуулахад туслахыг мөнхөд үргэлжлэх харилцаа холбоог хөгжүүлэхийг чухалчилдаг бол өшөө хорслоо ардаа орхих цаг тань
одоо иржээ. Зөвхөн өөрийнхөө арга замаар зүтгүүлэхээ яг одоо бол. Хүмүүс таныг гонсойлгохгүй гэсэндээ имэж үлмий дээр явах шахан болгоомжлоход хүргэдэг зүйл хийхээ яг одоо бол. Дайн тулааны зэвсгээ болох цаг яг одоо ирээд байна. Таны үгийн санд доромжилсан, буруутгасан үгсээр дүүрсэн бол яг одоо устгах. Тэгвэл та сүнслэг байдлын хувьд хүчрхэг Христийн эрэгтэй эмэгтэй хүн болон гарч ирнэ. Ариунсан бидний энэ аян замд туслана. Тэнд бид бүхий л зөрчилдөөнийг өдөөгч сатаныг ялан дийлэх чадварыг өгдөг Бурхны хүчийг хүлээн авдаг. Чөтгөрийг харилцаанаасаа хөөн зайлуул. Бид бас үйл ойлголцлыг арилгаж гомдхоос татгалзах бүрдээ дайсныг дарж байдгийг санаарай. Оронд нь бид Иесус Христийн жинхэнэ шавийн зан чанар болох эрхэм нэгүслийг үзүүлж чадна. Амар тайвныг тогтоогчд нь дайсныг зогсоодог саад юм. Бүгдээрээ толгод дээрх жинхэнэ буюу нууцлагдах аргагүй гэрэл болцгоё. Эдрийтэй асуудлуудыг шийдвэрлэх хүндэтгэлтэй арга зам, зөрчилдөөнийг арилгах гэгээлэг арга зам бий гэдгийг харуулцгаая. Таныг Иесус Христийн жинхэнэ дагагчдаас харагддаг инэрлийг үзүүлэхэд их эзэн таны хичээл зүтгэлийг төсөөллөөстэй нь хол давсан их хэмжээгээр өсгөн нэмэгдүүлэх болно. Сайн мэдээний сүлжээ бол дэлхий дээрх хамгийн том сүлжээ юм. Бурхан хар ба цагаан, боол ба чөлөөт, эр болон эм гээд бүх хүнийг өөр дээрээ ирэхэд урьсан. Хүн бүрд багтах орон зай бий. Гэхдээ тэнд ямар ч гадуурхал, буруу шаалт, зөрчилдөөнд орох орон зай үгүй. Хайр тахагч нараа, бусдыг өргөн дэмжихэд амьдралаа зориулсан хүмүүсийг сайн сайхан зүйлс хүлээж байгаа. Өнөөдөр би та нарыг шавийн хувьд ямар төвшөнд байгаагаа өөрийнхөө бусдад хэрхэн ханддгаар дүгнэхэд урьж байна. Би та бүхнийг Иесус Христийн жинхэнэ дагалдагчийн эрхэмлдэг хүндэтгэлтэй түүнийг төлөөлж чадах байдлаар бие авч явахын тулд шаардагдах аливаа өөрчлөлтийг гаргаасаа хэмээн ажиллаж байна. Дайтвал гуйж, дайсагнуул ойлгож, зөрчилдвөл амар тайвнаар шийдвэрлэх болтугай хэмээн би ажиллаж байна. Бурхан амьд. Иесус бол Христ. Тэр бол энэ сүмийн тэргүүн. Бид түүний үйлчлэгчид. Тэр бидэнд амар тайвныг тогтоогчд байхад туслана. Би үүнийг Иесус Христийн ариун нэрээр гэрчилж байна. Амен. He is my King.
Our most gracious and loving Heavenly Father. Үгийн хайрт мөн дээд бурхан минь ээ Тэнгэрлэгч минь би таны өмнө толгой бүхэлгэн даруухнаар мөн итгэлтэйгээр танд талархал илэрхийлж байна. Нөгөө гайхалтай ариун өдрийг өгж байгаад мөн талархаж байна. Би танд таны ариун сүнс бидний донд байгаа талархаж байна. Мөн хөөсөн захиасуудад талархаж байна. Өнөөдрийн хөв дэж авсан захиасуудад бид энэ хөө Христийн амьсны баярыг тэмдэглэхээр бэлтгэхдээ таны хүүгийн гэсэн билээд талархаж түүний өөрийн бидэнд өгсөн амьдралыг талархан мөн түүний бидэнд зориулсан амьдрал түн зэшээ баярлал талархаж мөн түүний бэлгээр дамжуулан дахин амьдарч үрд мөнхөд хамт байж мөн түүнтэй адилхан болох боломж байгаа талархаж байна. Би танд хайртай. Би таныг зүтэмширж байна. Бид үрд мөнхөд танд мөн таны хүүгийн цагаатгалд талархалтай байна. Бид мөн таны бошголагчд байгаад талархаж байна. Мөн таны дуу хоолойг амьд бошголагчаар дамжуулан Расленднесээр дамжуулан сонсох боломжтой байгаад талархаж байна. Би таны түүнийг хүчрхжүүлсэ гэж мөн залбирч байна. Мөн биднийг тайлбарлаасаа мөн та бидний дэмжсэн их бүх бошголагч мөн үзэмжтийг айдалж өгч мөн залбирч байна. Бид мөн энэ хүү гайхалтай чуулганы хэсэг хийгээд мөн дуу хөгжин бүх зүйлд талархаж байна. Мөн үгээр дамжуулан бид бусдыг та хэрхэн биднийг хардаг шиг харах боломжтой байхаар айцалж өгч мэн залбирч байна. Мөн бид бие биенээ хүчрхэгжүүлэн бие биенээ туслаж мөн өсөж хөгжиж мөн тантай хамт байхаар дахин бэлдэж хамжилт тэр боломжоор айцалж өгч мэн залбирч байна. Тэг мөн бид таны автар сууд өсөж хөгжих хүрэх үлээх боломжоор айцалж өгч тэг мөн бид одоо үргэлжлүүлэн урагш гэрээний замуудаар урагшлуулах бэлдэж байгаа лээ. Бид өөрсдийн бүх зүрх сэтгэл хүчин чадлаараа таны хүүг дагаж мөн өөрсдөө түүний нэрийг талархалтайгаар хүлээж авч мөн баяр баясгалтайгаар түүний замыг дагах хад та туслаач. Мөн биднийг таны гардах зэмсгэж мөн биенийг хайрлаж биенийг хүчрхэгжүүлж мөн ямарч зөрчилдөөнөөс хол байж мөн таны тэрхүү амар амгалан тунхлагч байхаар айцалж өгч мэн таны хөө аврагч Иесус Христосийн нэрээр залбирч байна амин. This has been a broadcast of the Sunday morning session of the 193rd Annual General. Энэ бол Иесус Христийн хожим үеийн гэгэтүүдийн сумын жил тутмын 193 дахь ерөнхий чуулганы нэм гаргийн өглөөний хуралдааны шууд нэвтрүүлэг байлаа. Сумын өдөртөгчдөөс сонгогдсон хүмүүс үг хэллээ. Уг хуралдааны дуулалыг ариун сумын талбайн табернаклийн арилдуучид дууллаа. Энэхүү шууд нэвтрүүлгийг Bonneville Distribution олон нийтийн үйлчилгээнд зориулан нэвтрүүллээ. Уг нэвтрүүлгийг бичгээр авсан зөвшөөрлгүйгээр дахин нэвтрүүлэх, бичих, хуулбарлах болон бусад хэлбэрээр ашиглахыг хориглоно.